хорон Монголын хуульчтай холбоотой хамтраад үзэл бодол сурал хэлцүүлгийг эхлүүлээд байгаа. Тэгээ өнөөдөр 2 дахь дугаараар бид нар мөн эрүүг хэрэгцээ шинжилгээ хүрээний нэгэн маргаантай асуудлыг сонгож авсан байгаа. Энэ маань юу гэхээр эрүүгийн хэрэгээ шүүхээс буцаахан буруу гэсэн сэдвийн хүрээнд энэхүү хэлцүүлгийг хийх гэж байна. Тэгээд хэлцүүлэхгээ эхлэхийн өмнө хэлцүүлгийнхээ тодорхой дүрмийг бас танилцуулах зөв бахаа гэж бодож байна. Хэлцүүлэг маань үндсэндээ 2 хэсэгтэй. Эхний хэсэгт манай хэлцүүлгийн 2 зочин өөрсдийн байр суурийг илэрхийлнэ. Мөн зохион байгуулагчдын зүгээс бэлтгэсэн энэ сэдвийн хүрээнд та бүхнийг өдөөх тэр асуудлуудыг танилцуулах юм байна. За үүний дараа 2 дахь хэсэгт бол манай хэлцүүлгийн оролцогчид өөрсдөө оролцож зочдоос асуулт асуух эсвэл өөрийн байр суурийг илэрхийлэх боломжтой. За тэгээ эцэст нь бол яг тодорхой яг өнөөдрийн хэлцүүлгийн гол яригдсан асуудлыг товч дүнснээр хэлцүүлэг маань өндөрлөх байгаа. Тэгээ хэлцүүлгийнхээ зочдыг урья гэж бодож байна. Тэгэхээр манай хэлцүүлгийн зочид бол ерөнхийдөө манай энэ сэдвийн хүрээнд эсрэг зэрэг байр суурьтай байгаа хүмүүсийг бол урьж оролцуулдгаар онцлогтой. Тэгээ энэ удаад бид нар эрүүгийн хэргийг шүүхээс буцаахан буруу гэсэн асуудлыг дэмжиж оролцож байгаа хүний зочноо танилцуулъя. Доктор, профессор цагдаагийн хурандаа орон чимэг нь Оросын холбооны улсын Санкт Петербургийн дотоод явдлын яамны их сургуульд гүйцэтгэх ажлын үр дүн эрүүгийн байцаал шийдвэрийн ажиллагаанд хэрэглэх гэсэн сэдвийн хүрээнд докторийн зэрэг хамгаалсан. Хууль захиалгын их сургуульд ахлах багш профессор Тэнхмэр ихтгэгчээр ажиллаж байсан. Одоо дотоод хэргийн их сургуулийн эрдэм шинжилгээний нэгдсэн хүрээлэнгийн цагдаа судлалын төвийн эрдэм шинжилгээний ажилтнаар ажиллаж байгаа. Оюун чимэг доктор таныг урьж байна. За дараагийн зочноо танилцуулъя. Манай дараагийн зочин бол доктор, дэд профессор Батцэрэг байгаа. Монгол Улсын их сургуулийн 200 сургуульд эрүүгийн хэргийн нотлох баримт цуглуулах, бэхжүүлэх, ажиллагаанд хууль ёсны зарчмын хэрэгжил сэдвээр Монгол Улсын их сургуулийн 200 сургуульд докторийн зэрэг хамгаалсан. За эрүүгийн хэрэгцээ шинжилгээний хүрээнд процессын хуулийн ажлын хэсгүүдэд бол орж ажилласан байгаа. Санхүүгийн зохицуулах хорооны захиргааны удирдлагын газрын даргаар ажиллаж байгаа юм байна. Доктор Батцэрэг таныг урьж байна. За тэгэхээр энэхүү хэлцүүлгийн эхний хэсэгт бол ямар үйл ажиллагаа явагдах вэ гэхээр манай 2 зочин маань яг энэ хэлцүүлгийн сэдвийн хүрээнд өөрсдийн байр суурийг илэрхийлэх байгаа. Тэгэхээр эхлээд гэхээр манай яг энэ сэдвийг дэмжиж оролцож байгаа оюун чимэг доктор яагаад эрүүгийн хэргийг шүүхээс буцаах ёсгүй вэ гэдэг дээр өөрийн байр суурийг илэрхийлнэ. За эрүүгийн хэргийг хянаж шийдвэрлэх хуулиар эрүүгийн хэргийг шүүхээс буцаахан буруу юу гэмүү гэсэн энэ маргаантай асуудлуудыг эрдэмтэд судлаач болон сонирхогчдын донд ихэвчлэн маргаан хэлцээд аваад байдаг. Миний хувьд бодохтой зүйл эрүүгийн хэргийг шүүхээс буцаахан буруу юм гэж үздэг. Яг гэхдээ эрүүг шүүхтэй хэрэг очихоос өмнө эрүүгийн хэргийг мөрдөн шалгах хянах гэсэн юм бүхэл төрийг аппарат ажиллаж байна. Ингээд олноо гэд ялах дүгнэлтэд бичээд шүүгээр хилцэх хангалттай нөхцөл байдал бий болсон. Бүгдсээ хуулийн шаардлагыг хангалттай хангасаа гэж үзсэн тахад хэрэгээ шүүхт өгч байгаа шүү дээ. Гэтэл шүүхийн нэг хэсэг бас ийм байр суурь байдаг. Энийг шүүхээр хянан шийдвэрлэж явах явцад хэргийг хөнгөрүүлэх юм уу, хүүд өөр юм хэргийг илэрхийлэх юм уу, ийм нөхцөл байдлын улмаас хүүд мөрдөн байцаалын ажиллагаа дутуу хийгдсээс хэргийг буцаах юм шаардлага гардаг. Тийм учраас буцаахан зүйтэй юм гэсэн ийм зүйл яриад. Гэхдээ зэрэг миний хувьд бүхэл бүтэн аппарат энэ бүхний чинь шалгаж шийдвэрлэн гэдээ ажилласан байхад шүүх хэрэг буцааж байгаа нь буруу. Яг л энэ байна олон улсын нийтлэг жишг байна. Манай үндсэн хуулийн үндсэн зарчим, үндсэн хуулиас ихтэй эрүүгийн хэргийг эрүүгийн процессын хуулиудад бичигдсэн зарчмаар гэмтээ шүүх бол зөвхөн тухайн гэмт хэрэг үйлдэлсэн хэсэг, тухайн этгээд гэмтрийг үйлдэлсэн хэсэг гэдэг дээр шийдвэр гаргадаг. Гэм буруутай бол шийдвэр, гэм буруугүй буюу эсвэл гэм буруутай гэдэг нь эргэлзээтэй байх юм бол тухайн этгээдэд ашигтайгаар шийднэ гэсэн юм ерөнхий зарчим байдаг. Тэгэхээр бид эрүүгийн процессын хууль маань ерөөс зарчмын дээр үндэслэж тэр ажиллагааны зорилго, хэм хэмжээ хэрэгжих энэ бүх зүйлүүд зарчимдаа захирагдаж явдаг.
Тийм учраас бид нар хууль дээдлэх зарчмын одоо зарчмуудын хамгийн дээдлийн одоо малгай гэсэн үг шүү дээ тийм ээ. Энэ зарчимдаа захирагдах юм бол бид нар энэ хэргийг буцаахгүй юм аа. Яагаад гэвэл эрүүл хэргийг хэн шийдвэрлэх тухай хуулийн дээр шүүх хэргийг мэтгэлцээний үндсэн дээр явуулна гэж заасан. Дээрээс нь мэтгэлцэх ажиллагааг талууд хэргийн бодитын тогтоох ажиллагааг талуудын мэтгэлцээний үндсэн дээр шийдвэрлэнэ гэж заасан байна. Тэгэхдээ зэрэг шүүх энэ дээр би энэ хэргийг тэр талуудын мэтгэлцээ нь одоо юу гэдэг хандлагатай байна гэдгээр хэргийг буцаана гэдэг нь байж болохгүй юм байна. Шүүхүүд ерөөсөө гэмт хэрэг мэтгэлцээ эсэх тухайн ихэд тухайн гэмт хэргийг үүссэн эсэх гэдгээр шийдвэрлэнэ. Нэг бол цагаатхан, нэг бол ялсан. Тийм ээ, гэм буруутай бол ялсан, гэм буруугийн эргэлзээтэй бол тухайн хүний цагаатаа хэргийг хэрэгсгүй болгоно гэж үздэг. Дээрээс нь одоо шүүхээс бас энэ хэргийг одоо бүхний шатыг гэдэг нь хэрэг үүсгэх мөрдөн байсан гэж яаж буцаахаа гэдэг асуудал ирээд байна. Гэхдээ зэрэг энэ бол асуудалгүй юм аа. Яагаад тэгэхээр хэрэгээ яаж буцаах нь нэгдүгээр хуулийн заагаад өгсөн. Хоёрдугаар энэ бол прокурорын үндэс. Өөрөөр хэлбэл шүүхийн өмнөх шатнд хийсэн үйл ажиллагааг прокурор удирдсан зохион байгуулж тэр төлөвлөлтийг бичиж байгаа. Тийм учраас прокурор өөрийнхөө тэр хариуцлага өгөх ёстой гэж байна. За баярлалаа. Тэгэхээр шүүхээс хэргийг буцаах нь зөв гэсэн одоо өөрийн байр суурийг илэрхийлнөх нь бацар хүлчиг урьж байна. Тэгэхээр яг өнөөгийн нөхцөлд хэрийг шүүхээс зааж дутуу шалгасан байна. Бид цааш шалгаж ирээ. Хэргийн бодитын тогтоодог, хэргийн бодитын тогтоогын хэзээ шүүх шийдвэр гаргаж чадахгүй байна гэж буцаах шийдвэр гаргах. Яг энэ цаг зөв. Яагаад зөв вэ гэдгийг одоогийн нөхцөл байдлаар хэлдэг. Нэгдүгээр хууль хяналтын байгууллагын ялангуяа мөрдөгч прокурор шүүхийнхний сэтгэлийн ямар үндсэндээ олон 10 жил зөвхөн яллах ийм сэтгэлгээгээр хичээл зааж байна. Энэ чиглэлээр 10-20 жил, зарим 30 жил ажилласан. Энэ чиглэлээр сайн ажилласан гэв одоо медалаар шагнагдсан. Алтан тушаал карьераа хийгдсэн. Ийм сэтгэлгээд дөрөх байна. Энэ сэтгэлээс юм ам өөрчлөгдөх үү гэдэг нь сая энэ 2-3 жилийн хооронд харагдлаа. Нэг төвчлээ. Хоёр дахь нь олон нийтийн хандлага. Олон нийтийн хандлага шудраг өсөж өсөж байгаа. Шудраг өсөж бол яллаадаг шийдэхэд цаазаараа болдог гэдэг ийм хандлага байна. Нүдэн дээр нь энэ төр үйлдэлцэн байгаа өнөө шүүх цагаатгаад уучлаарай төр над чадсангүй учраас цагаатглаа гэдэг энэ шийдвэрийг олон түн хүлээж авч чадахгүй. Өөрөөр олон нийтийн бүхэнд та бүхэн ч гэсэн саяхны жишээг бол харсан. Шүүхний шийдвэр гаргасан төвөц хугацаатай. Шүүх рүү яаж дайрч байгаа. Энэ систем рүү яаж дайрч байгаа. Гурав дахь нь хууль хяналтын байгууллагын маань тогтцоо нэр хүнд ямар. Өөрөөр сүүлийн хэдэн жил улс төр хууль хяналтын ялангуяа хууль хяналтын байгууллагын авилгын төсөөлийн судалгаа тийм факт олсон. Энэ систем нь өөр айлтгах туссан тогтолцоо нялзарсан шудраг болсон. Зарим хонгол янз бүрийн нэр өвчнөлтөөс ийм нэр өвчтэй байгууллагууд ийм тогтолцоотой шийдвэр гаргах нь өөр эрсдэлтэй. За тэгэхээр шүүх шийдвэр гаргах цагаат шиг. Хин хамгаалах нь шүүх. Шүүхийг хин хамгаалж байгаа. Улс төрчид хамгаалахгүй бүр нэмж албаатай шүү шүүх. Тийм учраас энэ улс төрийн нөхцөл байдал, Монгол орны нөхцөл байдал энэ хэрэг шалгадаг, шийддэг, мөрдөгч, прокурор, шүүгчдийн сэтгэлгээ ийм олон нийтийн хандлага ийм байгаа цаг шүүхээс уучлаарай шалгаж чадаагүй учраас энийг бид цагаатгалаа гэдэг шийдвэр гаргах нь өөрөө асар өндөр эрсдэлтэй. Хууль маань өөрөө олон талын эзлэлийн үр дүнд явуулдаг. Улс төрчдийн шийдвэр. Одоохондоо манай улс төрчид би улс төрчдийн талд байна л да. Өөрөөр хэлбэл буцаахгүй байна. Одоо буцаах ёстой. Дутуу байна. Буцаад ягаад гэвэл чинь сонгуул өртөж байна.
Өөрөөр хэлбэл тогтолцоогоо бэлдээгүй ийм шийдвэр гаргах өөрөө аюултай. Дээрээс нь шүүхээ хамгаалах тийм тогтолцоо бүрдээгүй шүүхээ хамгаалж чадахгүй байгаа тохиолдолд энэ шийдвэр гаргах нь өөрөө асар өндөр эрсдэл юм аа. Тийм учраас шүүхээс тэрийг бол зааж хэргийн байдлыг тогтоолгож тултлан шалгаад тэгээд тэр төрөнд шалах ёстой. Хэдэн удаа боцоход төхөөрж буцаад дуусаад тэгээд байхгүй болохгүй асуудал. За баярлалаа. Тэгэхээр та хоёрыг дараа нь өөр өөрсдийнхөө саяны гаргаж ирсэн үндэслүүд дээр сэргүүлж байр суурь илэрхийлэхээс ч өмнө зохион байгуулагчдын зүгээс бэлтгэсэн мэдээллийг та бүхэнд танилцуулъя гэж бодож байна. Энэ болохоор 2017 онд хуульцсан үндэсний хүрээлэнгээс хийсэн судалгаа байгаа. Тэгээ энэ судалгаа маань бол яг хөө ер нь бол эрүүгийн хэргийг шүүхээс нэмэлт хэрэг бүртгэлт мөрдөн байцаалтанд буцаах нь зөв буруу юу гэсэн хүрээнд бол юм судалгаа хийсэн. Тэгээ энэхүү судалгааны үр дүнгээс ингээ хараад үзэх юм бол нэлээд сонирхолтой ажиглалт ажиглаж байгаа. Тэрний үгээр шүүхээс эрүүгийн хэргийг буцаах нь буруу гэж практик ажилтнууд бол бараг 80% нь буруу гэж үзсэн байгаа. Ерөөсөө л шүүхээс эрүүгийн хэргийг буцаах нь буруу гэж 20 орчим хувь л одоо дэмжсэн гэсэн үг. Нэг өсөндөө бол шүүгч, прокурор, мөрдөгч, өмгөөлөгчд бол дийлэнх нь энэ одоо хэргийг буцааж авах нь зөв юм а гэж үзчихсэн. Тэгвэл яг ингээ харах юм бол сонирхолтой судлаачд бол яг үгээр бараг 100% шахуу шүүхээс эрүүгийн хэргийг буцаах нь буруу гэж үзэж байгаа. Тэгэхээр практик ажилтнууд судлаачдын байр суурь ихэх юм зөрүүтэй ийм одоо судалгаа байгаа, сонирхолтой судалгаа. За 2018 онд дахиад энэ хууль зүйн үндэсний хүрээлэн эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх тухай хуулийн хэрэгжилтийн үр дагаварт бас судалгаа хийсэн байгаа. За энэхүү судалгааны үр дүн ингээ хараад үзэхээр бас сонирхолтой. Энэ судалгааны талаар та бүхэнд дараагийн танилцуулгыг хийя гэж бодож байна. Яг эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх тухай хууль төсөл нэг хэлцэгдээд явж явах үед манайхаас нэг судалгаа хийсэн. Мөн 2018 онд эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх тухай хуулийн хэрэгжилтийн үр дагаварт үнэлгээ хийсэн. Ийм хоёр судалгааны тайлан байгаа юм. За 2018 онд яг судалгааны тайлангаар юу харагдж байгаа вэ гэхлээрээсээ практикт энэ хууль маань хэрэгжээд жил гаруй хугацаа өнгөрцөн байсан. Тодорхой үр дүн маань гарсан байсан. Ингээд бид бүхэн бол энэ судалгааныхаа явцад судлаачд болон практикт ажиллаж байгаа шүүгч прокурортой бол уулзаж анкетын судалгааны аргаар бол судалгааг авсан байна. За энэхүү судалгааны үр дүнгээр ямар судалгааны хариу гарсан бэ гэхээр гэх юм бол практикт ажиллаж байгаа за одоо шүүгч прокурор энэ хоёр субъектүүдийн хоорондын ойлголт бол асар зөрүүтэй байгаа нь судалгааны явцад бол мэдэгдэжсэн. Анкетын яг ижлэгийн асуултаар аваад анкетын судалгааны үр дүнг боловсруулахад тухайлбал шүүгч нараас эрүүгийн хэргийг одоо прокурорт буцаах нь зөв үү? Одоо буцаах үндслийг нэмэх шаардлагатай юу гэсэн асуултанд бол шүүгч нарын 76.1% нь тийм ээ одоо энэ прокурорт эрүүгийн хэргийг буцаах нь зүйтэй. Ингэснээр тухайн хэрэг маргааныг тал бүрээс нь бүрэн бодиттой шударга шийдвэрлэх боломж нь бүрдэх юм аа гэсэн ийм хариултыг өгчээсэн бол прокурорын хувьд болохоор за ингээд хуулиндаа нэгэнтээ урьдчилсан хэлцүүлгээс прокурорт хэргийг буцаахаар заасан. Гэтэл шүүх дээрээс гин буруугийн уралдаанаас буцаагаад байгаа нь л буруу. Өөрөөр хэлэх юм бол хуулиндаа нэгэнт заасан зохицуултуудаа шүүхээс бол гажуудуулаад байна гэсэн ийм хариултуудыг бол өгчээсэн. Тэгэхээр яг энэ судалгааны үр дүн дахиад их сонирхолтой. Жилийн дараа ингээ хийсэн судалгааны үр дүнг хараад үзэхээр нөгөө практик буюу яг процесс ажиллагаанд оролцогчид бүгдээрээ энэ одоо эрүүгийн хэргийг шүүхэд буцаах нь зөв гэж үзэжсэн бол одоо бол яаж нэгээр хууль хэрэгжээд эхэлсний дараа прокурорууд бол ерөөхдөө нэг 60-70 орчим хувь нь бол ер нь бол одоо энэ шинэ хуулийнхаа хандлагыг барих нь зөвөө гэд шүүгчд бол нөгөө энийг буцаах нь зөв гэдэг байр суурин дээр байсаар байгаа гэдэг юм сонирхолтой дүн гарсан байгаа. Нөгөө талаасаа бас нэг сонирхолтой бидний анхаарах ёстой зүйл нь юу гэхээр хуульд цагаан дээр хараар бичигдсэн эрүүгийн хэргийг шүүхээс буцаахгүй гэдэг юм шийдвэр гарчхаад байхад гин буруугийн шүүх хуралдаанаас хэргийг буцаасаар байгаа гэсэн үр дүн бол энэ судалгаанд бол гарсан байгаамаа. Тэгээ энэ бол бас бидний өнөөдөр бас ярилцах хэрэгтэй асуудлын нэг мөн бахаа гэж бодож байна. За тэгээд энэ хууль яг батлагдчих байх үед хууль тогтоогчид бас ямар байр суурьтай байсан бэ гэдэг нь та нарт сонирхолтой авах гэж бодож байна. Энэ дээр болохоор би дандаа их сурвалжуудын тавьчихсан байгаа энэ хаана энэ мэдээлэлүүд байгаа гэдэг их сурвалжинд орно байгаа. Улсын хурлын гишүүн Батзамдан, Басанхүү, Мөнхбаатар, за оюун чимэг
Лүндэ жанцсан гишүүдийн хувьд болохоор энэ хуулийг бол одоо эрүүгийн хэргийг шүүхээс буцаах нь буруу гэдэг байр суурийг бол илэрхийлж энэ одоо үйл ажиллагаанд оролцсон байгаа. Тэгэхээр энэ дээр юу гэхээр ерөнхийдөө энэ хүмүүсийн гаргаж ирж байгаа гол зүйл нь юу вэ нөхөр шүүхтэр яллах цагаатах талын мэтгэлцээний зарчмаар л энэ явах хэрэгтэй. Тэрнээс биш шүүгч өөрөө яллах талыг байр суурийг баримтлаад хэргийг одоо буцааж илүү нэмэлт одоо мөрдөн байцаалт хийгээд ингээд даалгавар өгöd ачин буруу юм а гэдэг энэ зүйл дээр бол нэлээд олон гишүүд бол байр суурьтай байсан. За яг энэ дээр бол Нямбатар гишүүн, Увчрал гишүүн хоёрын хувьд бол ерөнхийдөө бол яг хөр ямар байр суурийг илэрхийлээд байна вэ гэхээр нэг нь бол хохирогчийн талаас асуудал тандаач гэдэг байр суурийг нөгөөх нь болохоор бодит байдлыг тогтоох нь энэ одоо шүүхийн гол зорилт учраас энэ гол зорилгодоо хүрэхийн тулд шаардлагатай бол буцаах нь зөв юм а гэсэн ийм байр суурийг илэрхийлсэн байна. За хууль тогтоогчид ингэж үзсэн бол ерөнхийдөө шүүхээс эрүүгийн хэргийг мөрдөн байцаалтыг буцаахыг хоригдсноороо ямар үр дагаврууд үүсч болох вэ гэд бас юм одоо тодорхой судалгаанууд байна. Энэ дээр бол үндсэндээ бол яг хөөр улсын дэд шүүхийн шүүгч Бацрын шүүгчийн бичсэн нийтлэл байгаа. Яг энэ одоо гэдгийг шүүх одоо нэг шүүхээс хэрэг буцахгүй байгаас болж ямар үр дагавар үүсч болох вэ гэд. Тэгээ ингээ аваад үзэх юм бол нэгдүгürt шүүхийн хараа тус байдлын зарчмыг зөрчиж байна. Энэ эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх тухай хууль маань өөрөө шүүхийн бие даасан байдлын зарчмыг алдагдуулсан, дордуулсан, хууль тогтоомж болон захиргааны хатгыг хориглоно гэсэн шүүхийн тухай хуулийн зарчмыг зөрчиж гарсан гэдэг ийм одоо үндслүүдийг хэлсэн байгаа. За шударга шийдвэр гаргах нөхцөлийг хэмж шүүхийн эрх хэмжээг дордууллаа. Бүрэн бус мөрдөн шалгах ажиллагаа явуулсныг мэдсээр байж үндслэлгүйгээр цагаатгах хэрэгсгүй болгох шийдвэр гаргахад хүрч байна гэсэн. За мөн одоо double jeopardy буюу нэг гэмт хэрэгт нэг л удаа шийтгэх гэсэн тэр зарчим алдагдж байна. Яагаад тэгэхээр шүүхээс цагаатгачдаг тэгтэл нэмэлт нөхцөл байдал үүслээгээ дахиад яг тэр хэрэг нь шүүхтэр ингээ орж ирээд ингээ явж байгаа. Энэ нь бол яг хөөөр нэг хэрэгт нэг хүнийг 2 удаа ингээ шүүх ингээд нөхцөл байдал үүсээд байна гэсэн ийм дүгнэлтийг хийсэн байгаа. За тэгээд төгсгөлд нь бол яг хөөөр ялдагдагчид хуулиар олгогдсон эрхийг бодиттой эдлүүлэх одоо тэр нөхцөл байдал бүрдээгүй байгаа үед бол өнөөдөртөө бол энэ одоо гэдгийг шүүхээс сэргийг буцаадаг энэ одоо хуучин практикийг үргэлжлүүлэх нь зүйтэй гэсэн ийм үндслүүдийг бол гаргаж ирсэн байна. За тэгэхээр дараагийн нэг юу нь болохоор мэдээч хэрэг тэгвэл буцааснаар ямар үр дагавар үүсэх вэ гэдэг нь бол мэдээж хэрэг сонирхолтой байх гэж бодож байна. Тэгэхээр буцааснаар ямар үр дагавар үүсэх вэ гэдэг ингээд үзэхээр ерөнхийдөө нэг энэ шүүхээс сэргийг буцааж байгаа маань шүүхийн өөрийнх нь хөндлөнгийн хараат бус байр суурнаас сэрэг маргааны хянан шийдвэрлэх тэр зарчим алдагдаад байна гэж үзэж байгаа. Нэг өсөндөө бол нөгөө улсын яллагчийн хийх ажлыг шүүх хийгээд энэ хүн бол буруутай юм а. Тэгэхээр энэ хүнийг заавал нотлоод ирээгээд ингээд буцаагаад явуулж яана гэдэг бол шүүгч өөрийнхөө хөндлөнгийн байр суурнаас асуудал хандах тэр байдлаа бол алдагдуулж яана гэж хараад байгаа. За дараагийн нэг энэ дээр гарч ирж байгаа юм нь болохоор дэлхийн улс орнууд бол ерөнхийдөө энэ шүүхээс сэргийг буцаахаас татгалзаж байгаа юм. Ялангуяа одоо бидний нөгөө нэг яг эрүүгийн эрх зүйн шинжилэл ярихаар за манай бүлд яадаг үлээ, манай одоо эрх зүйн тогтолцоо яаж байгаа үлээ гэдэг ингээ яриад үзэх юм бол их газрын эрх зүйн тогтолцоонд ч хэлээ гэсэн энэ шүүхээс сэргийг буцаах гэдгийг бол ерөнхийдөө татгалзаж зарим нь болохоор хуулиа өөрчилж байгаа маань зарим нь угаасаа хуульд нь шүүхээс сэргийг буцааж шил Герман ч юм энэ улсууд бол байдаггүй юм байна. Тэгээд нэлээд их дэвшилттэй энэ эрүүгийн эрх зүйн шинжилгээ хийж байгаа улсуудын тоонд Латви орж байгаа. Латвич жишээлбэл одоо гэдгийг энэ шүүхтрээс сэргийг буцаахаас татгалцсан байна. За Оросын холбооны улс гэх мэт улсуудын хувьд бол маш их хомж өгсөн байна. Тэгэхээр иймэрхүү нөхцлүүд бол байна гэдэг бол энд гаргаж ирсэн байгаа. За тэгээд бас нэг сонирхолтой яг одоо гэдгийг энэ тоо баримтыг бол улс төрчид болон тодорхой одоо судлаачд бол хэлсэн байгаа. Тэрний үгээр шүүхээс буцсан хэргийн гол одоо нэг үндслэл нь юу байна вэ гэдээ үзэхээр ерөөсөө л хэрэг бүртгэлд нөгөө мөрдөн одоо шалгах ажиллагаагаа дутуу байсан хэрэг нь 70 гаруй хувийг эзлээд байгаа. Тэр энэ маань юу вэ гэхээр үндсэндээ бол ямар одоо нэг юм практик тогтоод байна вэ гэхээр мөрдөгч прокурор хоёр нэг хэргийг ямар нэгэн байдлаар шалгаж агаад за хэр шалгасан маань энийг юусэн шүүхт өгөөд үзье. Тэгэхээр шүүх бас юу шалгах гэж хэлэх нү гэдэг. Нэг өсөндөө бол яг хөөр ажлаа дутуу үжээд нөхөн гүйцэх ажлыг шүүгчд өгөөд байна гэсэн ийм одоо гэдгийг шүүмжийг бол хэлсэн байгаа. За нөгөө талаасаа бол яг хөөр энэ Монгол улсын үндсэн хууль, Монгол улсын нэгдэж орсон олон улсын гэрээ конвенц мөн эрүүгийн хууль, эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх хуульд байж байгаа гин буруугийн зарчимтай зөрчилдөөд байна гэдэг. Тэгэхээр хэрвээ гин буруутай болох нь тогтоож чадаагүй бол цагаатгах ёстой атал
гин буруудыг нь шүүхтэр тогтоож чадахгүй нангууд мөрдөгчлөх ажиллагааг нэмж хийж агаад заавал гин буруутай болгож тогтоох гээд байна гэсэн энэ одоо талаас нь бол нэлээд ийм байр суурьуудыг илэрхийлсэн байна. За тэгээд ерөнхийдөө бас яг энэ дээр нэг зарим нэг их сурвалжаас дурдмаар байгаа. Яг энэ маань яа харахгүй маргаантай асуудлын бас нэг мөн болох нь яаж харагдаад байна вэ гэхээр тухайлбал бол иргэний улс төр эрхийн тухай олон улсын пактын 14-р зүйл дээр шудраг шүүгээр шүүлэх эрхийн тухай асуудал байдаг. Тэгээд яг шудраг шүүгээр шүүлэх эрхийн хүрээнд 3 асуудал бол яг энэ хүрээнд хөндөгдөж гэнэ үү гэж харагдаад байгаа. Нэгдүгürt эрүүгийн хэрэгт буруутгагдаж буй хэн боловч гин буруу нь хуулийн дагуу нотлогдох хүртэл гин бурууг тооцогдох хэрэгтэй гэсэн нэг юм зарчим байгаа. Тэр энэ гин буруугийн зарчим бол энд бол зөрчигдөөд алдагдаад байна. За мөн зөв бүсийн хойшлуулалтгүйгээр шүүгдсэн байх гэдэг. Нэг өсөндөө бол яг үгээр хэргийг маш урт сунжруулах боломжийг энэ буцаах процесс маань олгоод байгаа нь өөрөө бол яг үгээр энэ олон улсынхаа зарчимтай зөрчилдөд байна уу гэж харагдаж байна. За гэтэл дараа нь энэ дээр бас нэг буцаахгүй байх нь магадгүй ямар асуудал үүсэж болох вэ гэхээр үйлцэн гэмтрэхтэй тухайн улсын хууль болон эрүүгийн байдлын шийдэх хуулийн дагуу эцэслэн шийтгүүлсэн буюу цагаатагдсан хэмнэгч тэрхүү гэмт тэргээр нь дахин шүүх буюу шийтгэх ёсгүй гэдэг юм зарчим байгаа тийм. Тэгэхээр шинэ нөхцөл байдал үүслээ гэдээ дахиад яг тэр иргэн ингээ ороо явж байна гэдэг бол яа харахгүй энэ зарчим дээр бас нэг асуудал үүсэж байна гэж харагдаад байна. Гэхдээ яалтч байхгүй одоо юу гэдгийг энийг татгалзсан зөвөө гэж үзэж байгаа маш олон хүмүүс бол энэ буцаахгүй байснараа мөрдөө шалгах ажиллагаанд мөрдөгч прокурор илүү хариуцлагатай хандах тийм соёл төлөвшнө гэдгийг бол хэлээд байгаа. Тэгэхээр магадгүй энэ асуудлыг шийдэх бас нэг гарц байж болох юм аа. За тэгээд сонирхолтой нь бол яг үхээр энэ прокурорын байгууллагаас 2011-аас 16 онд хэрэгжүүлэх үйл ажиллагааны ерөнхий хөтөлбөртөө бас нэг оруулсан байсан юм нь юу гэхээр шүүгээс хэрэг буцаах журмыг бүрэн хадгалалтаар судалгаа хийгээд санал боловсруулах гэдэг. Тэгэхээр прокурор бол нэг ийм байр суурьтай байж исэн байгаа. Гэхдээ хэдэж энэ 11-аас 16 он гарчихсан 17 онд прокурорууд бол яг хөөөр дийлийнх нь ер нь бол буцаахан зөвгөө үзэжсэн гэхээр яг энэ бодлогын баримтчиг яг ямар төвшөнд боловсруулагдаж гарсан бэ гэдэг нь бас жоохон сонирхолтой байгаа. Тэр яг харахгүй ингээд тодорхой нэг субъектүүдийн хувьд ч гэсэн яг энэ одоо процесс ажиллагаанд оролцогчтой хувьд чиглэлээс энэ маань бол нэлээд олон юм тийм маргаан бүхий энэ асуудлуудыг бол дагуулж байгаа нь бол тодорхой байгаа гэж бодож байна. За тэгээ одоо бол яг хөөөр миний хувьд зохион байгуулагчдын зүгээс бэлтгэсэн та бүхэнд яг энэ сэдвийн хүрээнд ямар байр суурь байгаа юм бэ гэд хийгдсэн судалгааны ажлууд дээр тулгуурлаад бэлтгэсэн танилцуулга хийлээ. Тэгэхээр одоо манай хоёр зочин миний гаргаж ирсэн үндслүүд мөн нөгөө талынхаа гаргаж ирсэн үндслүүдэд хариу нэцаалт хийх өөрийнхөө одоо гэдэг байр суурийг баталгаажуулан хамгаалахын боломжийг олгомоор байна. Гэхдээ бас нэг зүйл нь юу гэхээр байр суурь өөрчлөгдөх боломжтой. Магадгүй та хоёр хэлцүүлгийн дараа байр суурьаас сэдвэн зохиог л үүсэх харахгүй. Баян чимэг доктор. Энэ үед байр суурьаас хохгүй. За бацрын докторийн ярьж байгаа зүйлээс санал нийлэх вэ? Жишээ нь одоо тэр шүүхийн тухай яриад байгаа шүүхийн хамгаалах шийдвэр тийм ээ. Энэ бол одоо зэрэг докторийн айдас юм уу шүүгчийн айдас юм уу гэж ойлгох. Тэрнээс шүүх хүний эрхийг хамгаалах бүхэн баталгаа гэж ард түмэн үздэг учраас шүүх рүү дайрч байгаа энэ зүйл маань юунаас улбартай юм бэ гэж бид нар олж харах хэрэгтэй. Өөрөөр хэлбэл шүүх, прокурор, мөрдөгч нар маань одоо зөвхөн процессын хууль гэдгээр хязгаарлахгүй. Одоо жишээ нь прокурор ингэж штэ. Хуучин хяналт тавьдаг гэсэн тийм ээ. Одоо бол мөрдөн шалгах ажиллагааг эртний зохион байгуулна гэж. Тэгэхээр зэрэг ийм шүүхүүд ерөөсөө тэр мөрдөн шалгах ажиллагаа явуулсан байсан тэр бүх хэрэглэж бас сонсож шийдвэр гаргаж байгаа дээр нэгсдэг. Тэгэхээр энэ улсад нэгдүгээр энэ мөрдөн шалгах гэдгийг илрүүлэх мөрдөн шалгах ямар шийдэл энэ бүх процессын талаар хүн бат өргөн мэдлэгтэй байх ёстой. Тийм байж хэргийг аль шатндаа зөв явж уу, аль нь зөв үү, буруу юу зүгээр л жишээ хэлээ л да. Одоо шинжээчид өгүүлгээд тийм. Тэгэхэд прокурорч тэр, шүүгч тэр ингээд за энэ биш байна гэж үзээд дахиад шинжилгээ тавьлаа. Энийг үл би буруу гэж үздэг. За яг тийм байх тохиолдол байна. Тэгэхдээ бүх юм тэгж явах бол энэ бол мэдлэг үүтэй. Яа гэхдээ зэрэг тэр шүүгчийг энэ хэргийг шийдвэр, энэ прокурорыг энийг шийдвэр үзэх юм
хар шалга гэж өгчөд байгаа шин. Гэтэл тэр хүн бат мэдлэг хүнээс тэр хүн эргэлзээд биш. Тэрнээс биш тэр хүн өөрөө тэр шинжлэх ухааны талаар мэдээлэлээ тэгээд энэ мөрдөн шалгах ажиллагаа гүйцэтгэх ажил гэх юм энэ бүх талаас мэдлэгтэй байсан бол тэр хүн өөрийнх нь нөгөө дотоод итгэлээр тэр зүйлүүдийг үнэлээд за энэ бол зүг байна. Тогтоогдсон байна. Энэ бодиттой байна гэх үгүй энэ үнэхээр биш юм аа гэдэг дахиад шинжилгээ тамилтаа гэж байна. Ингээд хоёр өөр шинжилгээ гарчээ. Эхнийг нэг өөр, дараагийнх нь нэгдгээс эсрэг гарчээ тийм. Ингээд дахиад шинжилгээ тамилтаа. Ингээд хязгааргүй дахиад ингэхгүй. Тэр хоёр эсрэг шинжилгээгээ тэр хүн өөрөө хараад үзээд, бусад баримтуудаараа харьцуулж үзээд, нөхцөл байдлаараа харьцуулж үзээд за энэ зүг байна гэдгийг дотоод итгэлээр шийдвэрлэх ёстой тийм ээ. Гэтэл энийг өөрөө мэддэг муутай учраас тэр шинжээчээр өөрийнхөө ажлыг хийх гэж үзээд байгаа байхгүй. Энэ жишээ бол ганцхан шүүхтэр ч гэх юм уу, прокурор ч биш. Мөрдөн байцаад ерөөсөө манай бүх шатны хууль хамгаалах, хууль зохиолох, хуулийн байгууллагын төвшин төлдөг манай төрийн байгууллагын бүх төвшинд өөрсдөө хийж чадахгүй болохоор хэн нэгнээр хэлэх гэдэг юм би. Тэгэхээр би энэний үндсэн шалтгаан нь одоо энэ хуулийг хэрэгжихгүй, зөв хэрэгжихгүй байгаа шалтгаан нь хүмүүсийн одоо олон талын, үйлдвэрийн олон салбарын олон талын үн бат мэдлэг, өргөн бүлэглээ мэдлэг, практик одоо туршлага гэдэг юм тийм ээ. Энэ зүйлийг багтаагаас энэ одоо тэр хэрэг дотор шаардлага, буцаах шаардлага гарах гэсэн энэ зүйлүүд гараад байна. Өөрөөр хэлбэл тэр хэргийн дутуу байх ёсгүй, мөрдөн шалгалтын ажиллагаа дутуу хийгдэхгүй, нэмэлт мөрдөн байцаар буцаахгүй байх нөхцөлийг прокурор өөрөө явж байгаа шүү. Прокурор өөрөө шалгаж тэр чиглэлээр өгч байгаа шүү. Өөрөөр хэлбэл үндсэн хууль заасан прокурор хянах гэдэг үүргээс одоо барыг татгалзчихад байна шүү. Тэгээд өөрөө удирднаа гэдэг, удирдсан чиглүүлнэ гэдэг чинь бичлэн хийж үзэхэд орцсон гэсэн үг шүү дээ. Тэгэхээр хяналт биш байхгүй. Гэхдээ зэрэг энэ хуучин бол хяналтыг мөрдөх албаны дарамгаар тавьдаг гэсэн бас хуулийг зах гэсээр хэрэгжүүлж ийм үгүй юу, үгүй байвал засварлгүй. Одоо прокурор мөрдөх шалгах ажиллагааг удирдсан чиглүүлж байгаа тохиолдолд хяналт биш, өөрөө тэрэндээ хамтрагч байх. Тийм учраас хяналтыг өөрөлдөх гэдэг хэрэгтэй. Тэгжиж энэ нөгөө одоо энэ хоёр ажлын донд ажиггүй болоод байгаа гэсэн үг чинь нэгдүгээр. Хоёрдугаар одоо тэр улсуудын боловсон хүчнийг бас судлах шаардлагатай байхгүй. Өөрөөр хэлбэл ихэнхдээ одоо энэ хувийн дэс сургууль одоо төгссөн улсууд яг тэр мэрэгшүүлэх чиглэлийг одоо хичээлийн програм нь бага байдаг да. Тийм учраас тэр талаараа мэрэгшээгүй мэдлэг сайн олж аваагүй улсууд энэ хэргийг шийдвэрлэхэд шинжилгээний үндслэлээр гэдэг юм тийм ээ хууль ёсоор шийдэхээс илүүтэй өөрийнхөө одоо үзэл бодлоо шийдвэрлэх ийм байдлаар гарч байгаа учраас их олон түүний одоо юу гэх юм бэ шүүмжлэлт өртөх альч талаас нь ард түмний зүгээс ч тэр хуулийн зүгээс ч тэр ийм байдлаар хууль хийж байгаа байдал маань ч гэсэн юм тийм ээ энэ улс төрийн гэхээсээ илүүтэй бий бол гэж харж байгаа зарим улсуудад улс төрийн бодлогоор өгдөг. За тийм байсныг үгүйсэхгүй. Гэхдээ гол нь энэ хуулийг хийж байгаа энэ улсад шинжлэх ухааны үндслэл гаргаж уялдаа холбоог би харах хэрэгтэй. Тийм би бол тэр дутуу хэрэгцээс энэ хуулиуд нь хэрэгжих боломжгүй. Одоо тэгээс үүдэн байгаа төвшөндөө арьсан хамгаалч чиглэлд орчод шүү дээ. Тэгэхээр энэ нөгөө мэдлэггүйтэй холбоотой гэж би байна. Бацрын доктор. Амчны докторийн хувьд хоёр хэсгийн мэдлэг төвшүүлж байна. Дутуу шалгахгүй. Тийм учраас мэдлэгтэй байх хэрэгтэй. Тэгэхээр яг тийм миний докторийн ажил бол энэ хууль ёсны зарчим. Ялангуяа хэрэг шалгах ажил. Би ажлынхаа хүрээнд 1927 оноос хойш уншиж судалсан. Тэр ялчгүй процессын хууль хэрэгсээс хойш батлагддаггүй, хэрэг хуулиардаггүй. Ерөнхийдөө мэдүүлэх тулгуурлаг хам болохоор ажиллагаа явуулдаг. Нэгд мэдүүлэх тулгуурлаж явуулдаг нотлохоо нь өөрөө хэрэгцээтэй. Мэдүүлэх нотлохоор маш амархан хуулиуд өөрчлөгддөг. Одоо нэг гэдэг маргааш нь өөрчлөгддөг. За тэгвэл энэ процесс шинэ процессын үйл маань
мэдүүлэгт биш нотлохоор төдийлөн хууль багтаа байдаг нотлохоор тулгуурлаж хийгддэг ийм хууль батлагдсантай. Гэтэл манай мөрдөгчнөр бүгд л мэдүүлэгт тулгуурласаар л байна. Өөрөөр хэлбэл энэ мөрдөгчнөр энэ хүмүүсийг ажиллах болцоогоор хий хангах ёстой. Ер нь эрүүгийн процессын хууль бол мөрдөгч прокурор шүүгчнэрийн ачааллыг хөнгөлдөг хууль биш. Энэ хүмүүсийг хамгаалдаг хууль бүрч биш. Ачааллыг бас бууруулдаг эрх мэдэл олгодог хууль биш л дээ. Харин энэ хууль батлагдсны дараа мөрдөгчний эрх хамгаалдаг хууль байхгүй учраас энэ хүмүүс хуч арга барилаар ажиллаж байгаа. Маш эмзэг нотхортой тулгуурлаж хэрэг шийдэж байгаа. Ингэж бодвол тогтоож байгаа тохиолдолд шүүхээс буцаасаар аргагүй. Өөрөөр хэлбэл ууган бүлтэн тогтолцоо ажиллаж байгаа юм байна. Дээрээс нь ажлын ачаал. Нэгэнт шинэ процессын үед маань мэдүүлгээс бусад нотхорыг тулгуурлах ёстой. Хэлбэршүүлсэн журмаар хэрэг маргаан шийдэх ёстой, шинэ ололтуудыг ашиглах ёстой гэсэн олон зарлууд орсон боловч өөрөөр хэлбэл өндөр хурдны зам тавьчаад характер онгоц гарч ирэх юм чинь тэгэл характераар л явна шүү дээ. Тийм учраас тэр замаас нь гаргаад өөр замаар явуулахаас өөрөө зах ёстой гэсэн. Дээрээс нь бас оюун чимэг доогтой нэг үгэн дээр үслээд байлаа. Арьсаа хамгаалтай гэж байна. Өөрөөр хэлбэл мөрдөгч нь ажлын ачаалал ерхийдөө асуудал үүсэж байгаа юм чи прокурор руу шийдчихдэг. За тэгээ болохгүй болохоор нь шүүгч руугаа шийддэг. Шүүгч нь буцаагаа шийддэг. Аргагүй шүү дээ. Чи тогтолцооны юм чинь зөв буцаах ёстой. Хоёрдугаарт шүүгч нар. Ер нь шүүгч нарын яг би зүгээр судлаачийн үднээс хэлж байгаа шүү. Шүүгч нарын арга барилаас шалтгаалаад соёл тогтдог. Иргэний шүүгч, эрүүгийн шүүгч, заргааны иргэн шүүгч гурван өөр соёлтой. Хэрвээ би уучлаарай эрүүгийн шүүгч нараа заргааны шүүгч нарыг бүгдийг эрүүгийн шүүгч болгочвол харин ёстой амархан бүх хэрэгүүдийг цагаатгах. Арай өөр тийм хандлага соёлтой хүмүүс байдаг. Тэгэхээр эрүүгийн шүүгч нарын би одоо буруутгаад байгаа юм шиг үндсэндээ 1940 оны процессын хуулиас ахуулаад шүүгч нарт үүрэг болгоцсон байхгүй эрүүгийн шүүгч нар. Хэргийн бодит үннийг тогтоо. Заавал тогтоо. Хэрвээ танд хэргийн бодит үннийг тогтооход эргэлзээ төрж өвөл хэргийг буцаа заавал тогтоо. Энэ бол эрүүгийн шүүхийн бусад процессоос ялгардаг онцлог. Иргэний шүүх бол талууд мэтгэлцээний дундаас шийддэг. Заргааны шүүх бол арай өөр тогтолцоотой. Эрүүгийн шүүх бол болоогүй байх буцаа, болоогүй байх буцаа. Өөрөөр хэлбэл манай улс энэгээр бараг 100 жил явцсан. Шүүгчнэр маань өөрөө олон 100 жил энэ школоор явцсан. Өөрчлөгдөхэд хэцүү. Тийм учраас би хэрэг буцаах ёстой гэдэг байр суурин дээр энэ цаг үед ийм нөхцөл байдал энэ хүмүүсийг сэтгэлгээг нь өөрчлөөгүй. Энэ хүмүүсийг ажиллах боломж дээрээс нь эрх зүйн хамгаалтын бүрэн болгоогүйгээс одоо шүүгчдэр хэн хамгаалж байгаа. Хуучин бол хамгаалдаг байгууллага байсан шүү. Одоо байхгүй. Энэ тогтолцоотой үед бол шүүгчнэрээ тогтолцоогоо ялангуяа эрүүгийн тогтолцоогоо хуулийн тогтолцоогоо хамгаалахын тулд хэргийг буцааж шалгах ёстой. Энээс бол би яг энэ цаг үед бол ухрахгүй. Одоо миний зүгээс хоёр зочинд нэг асуулт тавиад тэгээд та бүхэнд бас үг хэлэх асуулт авах боломжийг олгоно. Тэгээд юуны түрүүнд оюун чимэг докторт нэг асуулт асуумаар байна. Юу гэхээр таны яриан дээр гарсан нэг зүйл болохоор шинжлэх ухааны үндэслэлгүй хууль баталснаас болоод хууль хэрэгжихгүй байна гэдэг жишээ болсон тийм. Тэгэхээр жишээлбэл одоо та бол буцаахан зөв гэж буруу гэж үзэж байгаа. Гэсэн хэдиж буцаах нь буруу гэдэг нь одоо хэрэгжихгүй байгаа нь ямар хуулийн одоо шинжлэх ухааны ямар үндэслэлгүйгээсээ болоод хууль хэрэгжихгүй байгаа юм бэ гэдэг дээр тайлбар хийгээд өгөх гээд. За шинжлэх ухааны үндэслэлгүй гэдэг үг маань болохоор яг энэ хууль буцаахгүй дээр яриад байгаа юм биш л дээ. Ерөнхийдөө бол хуулийн одоо хэрэгжилт байхгүй энэ одоо харалтаа шүүгчийг хэн хамгаалах, шүүгч намайг хэн хамгаалах гэдэг яриа бий болсон биш тийм үү? Урд нь хууль хяналтын байгууллагын ажилтнууд хизээ намайг хэн хамгаалах гэж ярьж ирсэн. Тийм үстэй. Одоо нөхцөл байдал ийм болоод өөрийгөө ажилласаа уул дээр өөрийгөө хамгаалах асуудлыг ярьж хэлж ийм байж болохгүй шүү дээ. Хуулийг бид чанд мөрдүүлж хэрэгжүүлэх ёстой. Энэний төлөө ажиллах ёстой болохоос намайг өнөөдөр яачих вэ гэж ажил гэвэл ажил явахгүй шүү дээ.
Тэгэхээр эндээс би энэ яагаад их энэ хямрал айдас тийм ээ өгүүл энэ маргаан хилцүүлэг ард түмний дунд тэр хуульчдын дунд бий болгоод юм гэхээр энэ хийсэн хууль маань өөрөө хоорондоо уялдаа холбоогүй өөр одоо юу гэдгийг бүлийн юмнуудыг уялдуулахгүйгээр хийсэн ч гэдэг юм мэдээ шинэ юм санаачлах гэж зориглож байгаа залуучуудыг бол үнэлж байна. Тэгэхдээ тэдний нөгөө шинжлэх ухааны суур мэдлэг нь муу учраас зүгээр л ингээд юу гэдэг айтайхан санагдсан гэдэг юм уу юу гэдэг одоо сэтгэлийн хөөрлөөрч гэдэг юм уу тийм ээ ирээдүйд тэмүүлсэн тэмүүлэлээр ч гэдэг юм уу ийм байдлаар шинжлэх ухааны үнэлэлгүйгээр хийцэн учраас энэ маань уялдаж практиктээр хэрэгжих боломжгүй болоод тэндээсээ энэ ажлын ачаалал үүсэж даашаа тэр байтугай би зүгээр шүүх прокурорын нэг бол сайн мэдэхгүй л дээ өөрийн ажилдаг зөвхөн цагдаагийнхнаар ярихлаа гэхэд одоо хэрэг бүртгэж мөрдөн байцаагчаар ачааллаа дийлгээ байгаад бараг ажлаас зугтах шантарч байдалд орцсон байгаа байхгүй юу. Тэгвэл энийг эн чинь юу юм ард түмний хүний эрх ашигыг хамгаалахын төлөө хийж байгаа ажлууд шүү дээ. Тэгвэл одоо бид шантарх юм бол өөр хин хийх юм бэ? Яагаад ийм байдалд оруулчваа? Энэ үндслэл бид нар харах ёстой. Тэрнээс биш юу гэдэг одоогийн энэ нөхцөл байдал өнөөдөр ямар ч хийж болно маргааш ямар ч хийж болно шүү дээ. Тэр болгонд бид нар зохицуулж юуг хийхгүй шүү дээ. Тэр дэлхийн нэг хөгжил рүү явъя гэж байгаа бол мэдээж сайн зүйлийг авч нутагшуулах нь зөв. Тэгэхдээ тухайн орны үндэсний өөрийн онцлог тохируулж хийн гэдэг юм байна шүү дээ. Хуулбарч болно. Мэдээж тэр одоо өөр улс оронд сайн сайхан гэдэг нь батлагдаад, практикаар шалгагдаад, амьдралаар батлагдсан юмыг бид нэр цоо шинээр авахын оронд нутагшуулах болно. Ганцхан зөв нутагшуулах хэрэгтэй байхгүй юу? Тэрний тулд бид нар гадны имийг өөрсдөө имийг судлах хэрэгтэй. Тэгэхгүйгээр л ингээд шуураад юу гэдгийг одоо юу гэдэг нэг хэсэг чинь баха Америкээр өвчлөө шүү дээ тийм ээ. Гэтэл одоо Америкууд эргээд Оросоор өвчлөө дээ тийм үү. Үгүй л юу гэдгийг тийм ээ өөр улсуудын юмар яадаг гэдэг юм. Тэдрэг авч болно, алийг ч авч болно. Аль системийн имийг таар тохируулаад үнэхээр хэрэгцээтэй юм байл бид нэр авч болно. Ганцхан судлах хэрэгтэй. Судалгааны үндсэн дээр энийг хийх ёстой, хуулиудын хоорондын уялдаа холбоог харах ёстой. Энд ерөөсөө тийм их алдаатай юмнууд их байгаа байхгүй юу? Тэр л ганц үндсэн шалтгаан болж байгаа энэ бүх асуудлыг би тэгжил үзэж байгаа. Тэгэхээр Батцараг докторт тавих асуулт болохоор ерөнхийдөө бол баг өөрөө бол буцаах нь буруу гэж бодоод байх шиг байна. Гэхдээ өөрийн чинь гаргаж ирж байгаа ганц үндслэл бол юу гэхээр өнөөдрийн нөхцөл байдалд мөрдөгчдийн ажлын ачаалал дээрэс нь шүүгчдийн сэтгэлгээ хандлага болохгүй байгаа учраас энэ хуулийг хуучин практикээр хэрэгжүүлэх нь зөв гэж хэлээд байх шиг байна л да. Тэгэхээр надад тавих асуулт болохоор хизээ тэгвэл одоо энэ асуудлууд шийдэгдсэн гэж үзэж энэ шийдвэрийг хэрэгжүүлэх юм. За тэгэхээр ерөөдөө би нэг өөрийнхөө хоёр судалгааг товчхон харьцуул. Нэг нь 2003 онд би өөрийнхөө докторийн ажлыг хийж явцад. Өөрөө 2002 оны хууль үйлчлээд нэг 5 сар өнгөрсний дараа хийсэн судалгаа. Сая 5 сард гараад би нэг нийслэлийн хэмжээнд, нөгөөх нь бол улсын хэмжээнд хийсэн судалгаа л да. Ерөөдөө одоо биш 2002 оны хууль батлагдахад хууль барьдгүй байсан юм шиг. 60 оны Оросоос АБ-г хуулсан 63 оны процессын хууль ямар судалгаагүй шууд хуулбарын хууль байсан Оросууд. Энэ бол бүх систем социалист орнд бүгд хуулсан. Бүх социалист оронд хуулсан. Монгол улс бол арай өөр байсан. 27 оны хууль, 35 оны хууль, 49 оны хууль өөр байсан. 63 оны бол шууд Орос хууль байгаа. За дээрэс нь 2002 онд яг нийтийн сүлжээ өөрөөс учраас яг одоогийн шиг нөхцөл байдал 2003 онд байсан байна. Хууль хэрэгжүүлдэггүй. Яагаад гэвэл яагаад хэрэгждэг юм бэ гэсэн 94% нь шинэ хуулиар сургалт явуулаагүй гэж. 72% нь хуулийг судалж амжаагүй. 48% нь хуулийн олдоцмоо байсан. Тэр үед хууль байдаг байсан. Нөгөө вебсайт ч байдаг байсан. Хуулийн нэгдсэн ойлголт байдаг байсан. За тэгвэл энэ жил хийсэн судалгаагаар үзэхээр хуулийн нэгдсэн ойлголт 39 он 2003 онд 39% байсан бол сая 95% байна. 95% өөрөөр хэлбэл хүмүүс ойлгохгүй. За тэгэхээр
бусад гэсэн асуултанд нэг ийм асуултууд байж байна л да. Яагаад энэ хууль хэрэгжихгүй байгаа юм бэ гэж асуугаад энэ системд угаасаа энэ хууль чинь тэнэг учраас хэрэгжихгүй гэсэн хуулийн ойлголттой хууль өөрчлөгдөн гэсэн хүлээлт байна. Дээрээс нь шүүгч оркоор мөрдөгч 3 битэл 2 шүүгч 2 оркоор сууж байгаад яхад нэг хуулийг өөр янзаар. Өнөөдөр өглөө яг энэ чиглэлээр хуульчтай холбоо прокурор мөсийн хууль зүйн сургууль нийлээд хурал зохион байгуулахад яг энийг ярьсан. Хуулийг яг хар дээр цагаанаар бичсэн байгаа зүйлийг л 3 янзаар болгож байна. Дээрээс нь энэ хуулийг хэрэгжүүлэх сонирхол өөр. Дээрээс нь багш нар хичээл захдаа хуулийг шууд энэ хууль угаасаа болохгүй гэж заачдаг. Угаасаа тэнэг хууль гэж заачдаг. Онлоор бол сонголт бол өөр. Төрийн хууль боловсруулах сонголт бол өөр. Хууль нэгэнд батлагдсан бол хэрэгжих ёстой. Тэгэхээр энэ үед одоо асуултанд хариулъя л да. Хизээ хэрэгжиж эхлэх юм бэ гэж. Хуулийг үг дуугүй батлагдсан хуулийг дугаар хэрэгжүүлэх ёстой хүмүүс нь хэрэгжүүлдэг болсон цагт энэ хууль хэрэгжээд зогсох ёстой. Энэ буруу хэнийх юм? Их хурлын буруу. Энэ хуулийн төсөл боловсруулахад оролцсон хүмүүсийн буруу. Гэтэл өөрийнхөө үзмжээр энэ хууль надад таалагдахгүй байгаа учраас бүр заал дүүрэн 400-500 хүн сууж байхад энэ дээрээс 2 шүүгч гэж хэлж байгаа шүү дээ. Энэ хууль надад таалагдахгүй байгаа учраас хэрэгжүүлэхгүй байгаа гэж хэлж байгаа. Ийм сэтгэлгээ арилсан цагт энэ хууль хэрэгжинэ. Энэ одоо би гэмт хөдөлтөд тэмцэх асуудал сэтгүүлд чимэд өгшөө гэсэн ярилцлагаас тэгж таталт хуулийг хэрэгжүүлэхийн тулд баталдаг болохоос шүүмжлэхийн тулд. За видеос үед бол яг судлаачдын хувьд бол шүүмжлэл одоо оюунчин багшд хоёр бол мэтгэлцэх юм бол их сүд болно л доо. Харин практикийнхан бол хэрэгжүүлэх ёстой. Түүнээс бол зовлон тойч хосгүй. Энэ хуулийг болохгүй болж ингэж таалагдахгүй байх ёсгүй. Тийм учраас асуултууд юу вэ гэхээр хизээд энэ эрсдэлтэй шийдвэрийг гаргаад хэрэгжүүлж болох юм бэ гэхээр ерөөсөө хууль ягштал мөрддөг болсон цагт шүүгчдэр нь хууль тогтоох эрх мэдлийг хэрэгжүүлдэг зөвхөн хуулийг хэрэглэх ёстой. Гэтэл шүүгч бол зарим шүүгчдэр хууль тогтоодог шүү дээ. Хуулинд байхгүй шийдвэрүүд гаргаад байна. За баярлалаа. Тэгэхээр та бүхний үг хэлэх асуулт тавих хэлж ирлээ. Уг нь би мэдээлэл орохоор байсан Батцаргийг олно гэхээр бид нар нэг баг болоод энэ шинэ хуулийг батлуулсан хоёр. Тэрчээс би ороод яг Батцарг байгаа гэж бодчихоор ирсэн. Хацраад ирлээ. Өөр болсон байна. Тэгэхээр одоо хамтрагч нэг яг болсон байсаар шилжиж байгаа. За би бол яг ингэж байгаа гэхээр ер нь сая Батцарг хэллээ. Хуулийг одоо батлагдсан тохиолдолд үг дугаар хэрэгжүүлэх хэрэгтэй. Одоо саяны жишээн дээр хэлсэн манай шүүх бол хэрэгжүүлээгүй. Хэрэгжүүлэх. Сая хэрэгжүүлээгүй тоо хоёр хэллээ. Гэхдээ шүүх бүгдээрээ хэрэгжүүлээгүй биш шүү. Зарим бидний одоо цагаатсан шийдвэр гаргасан байна. Энэ бол бас тэрийг дэмжиж одоо ингэх ёстой гэсэн шүүгчнэр байгааг харуулж байгаа. 100% гэгээгүй. Тэгэхээр энэ шүүгчнэр сэтгэлгээг өөрчлөх хэрэгтэй. Хуулийг хэрэгжүүлэх ёстой соёл ханаас эхлэх вэ? Өнөөдрөөс эхлэх ёстой. Энэс одоо бидний дараагийн үе юм уу гэсэн байхгүй. Бид нар одоо л хийх ёстой. Энэ нэг суурийг тавих ёстой. Ерөөсөө. За гэхдээ энэ маань үзэл бодол баримтлалын хувьд зөвөө үгүй юу гэдгийг харин бид нар гадны жишг, орчин үеийн чиг хандлага тийм ээ. Уламжлалаа харгалзгүй л яах вэ? Дээр нь хамгийн гол зүйл бас хүний эрхийн талаас харах ёстой. Бид бүхэн чинь энэ процесс бол тэнцвэргүй харилцаа байгаа. Тэнд бол нэг нь яллагдж байгаа тал, нөгөөх нь манай төрийн механизм ажиллаж байгаа. Тэгэхээр энэ тэнцвэртэй байдал бол одоо бид бүхэнд бол уламжлал маань орон гэрман гэхээр төрийн яллах чиглэл давмгаар сарлсан. Энэ бол манай уламжлал одоо хашаач гарах байх. За бид бүхэн бол өнөөдөр энэ зүйл талаас хүний эрх талаас энэ тэнцвэргүй зүйлийг аль болохоор тэнцвэрт хүргэх ийм л тэнцвэрийн онол гэж бид бүхэн ярьдаг. Субъектийн онолоос татгалзаж тэнцвэрийн онол руу шилжигэл ийм л байр суурь ярьж байгаа. Субъектийн онол бол төрийн ялгаа дандаа давмгаалдаг. За тэгэхээр бид бүхэн бол одоо нэг хамгийн сайн энэ шүүхийн өмнөх шатанд маань бол одоо энэ шүүгдэж байгаа тал маань энэ нөгөө хэлэх үнээр хэрэгцээ тэнцвэртэй бос байдал байгаа. Одоо өмгөөлөгч хүмүүст нь зэрсэг гэхээр юм үнцэнтэй байдаггүй. Юу ярьдгүйгээр олон улсын нэг гэрээ ярьдаг. Хуулийн дээр 10 хүрэхгүй тооны
Тийм ээ. Нэг эрх хайцаа зүйл ярьдаг. За энэс илүү гарч чаддаггүй тийм байх ёстой тухай ярьдаг. Яг одоо байх тухай өөрөө оролцоод явж чадахгүй. Энэ учраас үндэсний шүүхийн шатнд үнэхээр тэнцвэргүй. За одоо харин яг бид бүхэн урагшилж явж байгаа 2021-ээс шүүхийн шатнд энэ тэнцвэрийг хангая гэж ярилцсан. Энд бол одоо бүгд санал нэг. Энэ бол шүүх юм бүгдээрээ тэнцвэр хэрэгтэй байна. Юу талуудаа 2 хуваалчия. Тэгээ бүр тал гэдээ нэрлэчихье. Тийм ээ. Талууд бол тэнцүү байна гэж ярьсан. Тэгээ нэг тал нь бол юу гэж ярих вэ гэхээр ялын нүдгийн нэг тал болохё. Энийг нэрлэж байгаа өнгөлөх тал гэж нэрлэчихье гээ. За ингээд чи бүр хуваалцсан. За энэ хоёрыг одоо тэр Хамидовын дүрсээр нүдэн айсан шүү гэсэлэн барьчихж байгаа. Тэний байгааг нь харахгүй гэж байгаа шүү. Мэдрэмжээр дундуур нь огтлоо гэсэн. Одоо аль нь зөв үнэн ярьж байгаа. Тэгээ хэрвээ тэр хоёр талын нэг нь хэрэгцээтэй яриад нэг нь нотлохоор яриач байт юм уу? Ийм тохиолдолд ерөөсөө эргэлзээний ашигтай гарах шийдчих хаалж тавьсан. Тэр нөгөө харахгүй байгаа нүдэ бооцсон шүү бол ер нь. Энэ дээр хэдүүлээ хатуу байя. Энэ байр суурийг барих. Тэрийг бас их хөндлөгийн шүү гэж нэрлэж байна. Одоо энэ бол агуулгатайгаар таарч юм гэж. За тэгэхээр өнөөдөр манай шүү болоод юу болж ирж байгаа вэ? Би бол ер нь тавчхандаа хэлэхэд шүү бол одоо ингээд бүхнийг хардаг болчиход байна. Өөрөөр хэлбэл дунд нь прокурор гэдэг нэг хүн байна. Цаана нь мөрдөж байгаа нэг ажиллагаа. Тэгээд өнөөдөр шүү одоо бүр анх шатныхаа шүүхийн цаанаас дээд шүү 3-4 давааны цаанаас юу гэж харж байгаа вэ гэхээр нүднийхээ болтыг авч хайчаад юу гэж харж байгаа вэ гэхээр хамгийн анх одоо тэр мөрдөн байцаалт байгаа тань дээр тэр хүний байцаагүй байна. Ингэсэн бол нутагдахаар байсан байх байцаагүй байна. Анаашгүй прокурорын даваанаар бас тийм байх гэдэг ингээд бүхнийг дээрээс урхан мэт харж бүгдийг зогсуулж байгаа. Энэ бол болохгүй маа. Энэ бол бид бүхэн тэр чигүүрэг гэдгээ хуваасны учир бол даваа дотроо байна. Тийм ээ? Аваад өөрөөрөөс 5 дотор л ирэхэд хэрэгжүүлэх гэсэн. Тэгээд тэр талууд ирээд үнэхээр мэдгэлцээд эргэлзээ төрүүл шүүх ашигтайгаар буюу нөгөө иргэнийхээ талд шийдчихэл. За ийм учраас өнөөдөр бол одоо тэр шүүхээс буцаая гэж одоо ярьж байгаа зүйл бол яг нэрэндээ прокурор бидний хуулийн дээр байгаа 2 зүйл. Үнцөөрөнд бол нөгөө таналт тавих тэгээ ядлах чигүүрэгтэй л гэсэн. Тэгэхээр ядлах чигүүргийн хүрээнд нэгддэг шүү. Хилжүүлсэн хэргийн хүрээнд гэдэг 2 залт одоо шинэ хуулиарч байгаа л да. Тэгээ энэ хүрээнд л одоо шийдэн шүү гэж ярилцсан. Тэгээ энийг бол төрийн ядлагч гэдэг байна. Нэрлэлц төрийн нэрийн өмнөөс би одоо ийм л яд энэ хүрээнд хэлсэн гэчээд байхад шүүх тэрэндээ бүр давж очиж одоо ингэж өдөртөх бүр гүйцэтгэх ёстой. Би бол бодож байгаа. За дээр нь бол энэ шүүхээс энэ буцааж байгаа зүйл бол их үр дагавартай үндсэндээ. За яг шүүх буцааж байгаадаа 2 тайлбар хэлдэг. Бас бодхоос нэгд байна. Буцаад байгаач дандаа яллагч яриад юу хүндрүүлгээд байгаа юм бишээ. Хүний хэрэгтэр урдлын мөрдөн байцаалт чинь одоо зөрчигдсөн байна. Тэгэхэд сэргээ хэлбэртэй. Тэрний хадагуу буцааж байгаа гэдэг тайлбар хэлдэг. Байвал сонсогдоход бол зөв те. Яриад хүний эрхийг одоо засуулж ирж байгаа яг гэж харагдаж байгаа. Нөгөө талаас шударгасны зэрэг маяг. Өөрөөр хэлбэл энэ прокурор одоо 3 жил оноочод байдаг. Гэтэл өчигдрийн хурлаар яг энэ шиг адилхан хэрэгтэй 5 жил бид нар оноо явуулсан. Одоо прокурор нь 3 жилгээд яаж чаар бид шийдэж чадах гэж байна. Ийм учраас буцааж байгаа маа гэдэг ийм 2 тайлбар хэлдэг. Зүгээр шүүхийн энэ тайлбар бол энэ талаас үнэлэлтэд харагддаг. Гэхдээ бид бүхэн энэ бүх зүйлийг одоо ингээд шүүх бүгдийн шийдвэрийг эрх мэд хуваах юм бол энэ 3 хуваасан онол маань утгаарч байна. Төрийн эрх мэд хуваах онолч гэсэн 3 онол байгаа ш. Тэгэхээр энэ хүрээндээ бид бүхэн ярьж энэ зүйлийг одоо зохицуулах үүднээс харин энийг хэрхэн даван туулах вэ гэдэг зүйл ярих учиртай. Тэр өмгөөлөлт гэдэг чинь ерөөсөө яг нэрэндээ шүүх шиг нүдний олттой болсон байхгүй байрлалч. Яг үүхээр мөрдөн байцаалтын шатнд байж тээ ерөөсөө үзүүлэхгүй байж байгаа. Яг явахын урд өдөр нь автобус хэрэгтэй танилцдаг. За ингээд тэрийгэ танилцаад одоо нүд анаа цаашаа ордог. Гэтэл шүүхийн шатн дээр өмгөөлөгчнөөс баримт авдаг болов уу? Авдаггүй энэ 20-т. Тэгэхээр нөгөө нэг шүүхийн тэр байгаа хүрээнд л одоо нүд анаа явдаг. За дээр нь модит байдлыг тогтоох зарчим вэ энэ шинэ хуулимж байгаа. Энэ зүйлийг бүр их анхаарах. Манай уламжлалт шүү дээ. Яг уламж. За мэдээлэл зарчимтай зөрчигдөл гэж ярьсан. Тийм биш. Мэдээлэл зарчимтай харин ч уялдуулж байгаа.
За сайн санаж байгаа бол бодит үннийг тогтоох зарчмыг бол прокурор мөрдөгч хоёрын зарчим нь нэг тустай байна. Хэргийн материалыг мөрдөн, цуглуулна, за ингэж байгаа тал бүрээс нь тогтооно гэсэн. Шүүхийг болохоор 2020-оос салгаа шүүх бодит үннийг тогтоохдоо зөвхөн талуудын мэтгэлцэн дээр үндэслэнэ л гэсэн. Тийм учраас одоо тэр шүүхийн үнэрчид талууд юу авчирсыг орондоо яаж мэтгэлцэж байгаа дээр бодит байдлыг тогтооё гэж ярьсан шүү дээ. Гэтэл одоо үгүй тийм юм дутуу байна. Ялангуяа тал тэр үе дутуу байна гэж мөрднөр одоо заах нь бол бодит үнийн зарчмаа өрччихээ л гэж үзэж байна. За баярлалаа. Баярлалаа. За энд түрүү гараа өгсөн тэгээд дараа. Сонирхолтой сэдвээр хэлцэн үргэлжилж байна. Миний бас бодож байгаа зүйл гэдэг нь яг энэ хэрэг буцаалтаа холбоотой. Миний хувьд бол буцаалтын зөв гэсэн байр суурь дээр байгаа. Байдгийн. За чинь юу гэхээр хэд хэдэн бас зүйлүүдийг бол би энэ дээрээс тавьчихсан байна. За нэг дөрөвдөө судалгаа харуулсан тийм үү. Үндсэндээ бол судлаач эрдэмтэд бол буцаахгүй шийдэн зөв гэсэн байна. Яг тэгэхээр бол ажиллаж байгаа нэг хэлж байгаа хүмүүс бол буцаах зөв гэдэг ийм юм хэлсэн байна. Энэ зүйл бол бас нэг зүйлийг нэлээд байгаа юу гэхээр энэ хуулийг хэрэглэж байгаа хүмүүс энийг бол илүү сайн мэднэ. Хэрэгцээ шаардлага. Айгүй хууль томчууд маань нийгмийн хэрэгцээ шаардлага нийцсэн багтаа тухайн нийгэм байгаа одоо тухайн үеийн харилцааг зохицуулах чадвартай байх учраас яг энэ хуулийг хэрэглэж байгаа хүмүүс бол буцаахан зүйлтэй байр суурь дээр энийг бол харуулж үзэх хэрэгтэй. Үнэхээр бид нийгэм яг түрүүн бас энэ зэрэг доктор хэлж байгаа бид өөрсдөө соёлоо хэцүү соёл ямар хэцүү соёл вэ? За энэ нэг бол агуулгын юм даа. За хоёрдугаар үндсэндээ бол прокуророос хэргийг прокурор шүүхээс нэг буцааж байгаа гэдэг бол прокурорын ажилтнаас үнэлгээ өгч байгаа нэг асуудал. Өөрөөр хэрвээ буцаахгүй болчих юм бол прокурорын одоо боож өгсөн хэрэг болон зөв юм байна, зөв шийдэлтэй явж байгаа юм байна. Асуудал юм. Тий. Прокурорын ажлыг үнэлэх юм боломжтой болсон. Хэрвээ тэр одоо буцаагдсан үндэслэл нь ямар үндэслэл буцаагдсан бэ? Хэрвээ одоо прокурорын хувьд байсан доктор шаардсан ажлаа хангалттай ажиллах хийгээгүй буруу хийсэн гэдэг юм үнээрээс бол тухайн прокурор тийм илүү ур чадвар тавьсан асуудал үүсдэг. Хэрвээ буцаахгүй болчихсон бол тэр прокурор ажлаа сайн хийсэн, буруу юм уу хийсэн гэдэг яг нь яаж тогтоох, яаж гэдэг асуудал тулгуур гэж харагдав. Тийм учраас энэ буцаадаг механизм бол байх ёстой. Гэхдээ мэдээж энэ хэмжээ хязгааргүй байна гэдэг бол үнэхээр буруу асуудал. Маш олон хэрэг бол практикээр одоо ямар ч үнэлтгүйгээр юм буцаагддаг. Тэгээд ингэснээр бол хугацаанд сунжирдаг, иргэдэд чирэгдэл учруулдаг ийм асуудал үүсдэг. Ийм байгаад энийг бол засах боломжтой гэж харж байгаа. За тэгээд эцсийн бүлэгтээ бид нэр түрүүн бас нэг их мэд хөнгөөр их мэдлүүдийн одоо харилцаа хамаарлын хүрээнд яригдсан юм. Тэгэхээр үндсэндээ шүүх хэрэг мэдл юу вэ гэхээр шудраг үнийн тогтоох. Үүнийг шудраг гэсэн тогтоох. Нийгэм шудраг хүмүүс хоорондоо шудраг гэсэн юу гараад шүүх шийдвэр гаргах. Тэгэхээр түрүүний яг шүүх бол яд өгдөг механизм бол биш аахгүй. Өөрөөр хэлбэл үнэхээр буруу юм байгаа бол тэрийг нь засаа явуулна. Одоо жишээлбэл механик би засах машины чинь засцаа дуунаа явж бодно гэдэг. Би уушлаад анаа чинь нэг дугуун дутуу байна. Наач явахгүй гэхэд механик яваа чи би чамд ийм юм одоо наач батлаастай явна гэдэг. Тэгээд нөгөө юу бол үндсэндээ бол гурван дугуйтай машин унаад явах нь ш. Иймэрхүү юм байгаа. Тэгэхээр шүүх бол шудраг өсөйг тогтоох нүнийг хамгийн хамгаалдаг. Тэгэхээр одоо прокурор өөрөө чиг үүрэг нь юу вэ? Мөрдөгчийн чиг үүрэг нь юу вэ гэдэг асуу. Тэгээд яг үнэн үнийг юм эсвэл яг цээ шийдвэрийг юм уу гэнэ шүүхээс тогтоох. Тэгээд юм уу тогтоох хэрэг дуун тогтоох гэдэг чинь уучлаарай энийг ийм байдлаар шийдэж болохгүй гэдэг асуу. Тэгээд энэ чинь үгээр нийгэмд яг сөрөг үр дагавар бий болгож байгаа. Тийм эрсдэлтэй байна. Баярлалаа. Тэгэхээр тэнд тэгээд дараа нь хойно тэгээд за сайн байна уу? Өнөөдрийн хавтын мэдээ хэлээ. Өнөөдөр зөв бодлын хэлцүүр оролцож байна. Намаа юм товчтой мэргэжлийн хөлтэй холбооны хөлж мөнгөлөгчөөр идэг 20 жил ажиллаж байна. Юугийн хэлбэр бол мишэн бас өөрчлөлт туслахтай. За өнөөдрийн үзэл бодлоор бол би бацэг доостай саналыг болгож байна. Шүүхээс хэргийг буцаах хэрэгтэй. Яа
За түрүүн одоо сая шим доктор профессор байж байгаа би бол яг галдан доонд орж байгаа. Галдан доонд. Яг шүүхтэр очиж мэдгэлцдэг хүн өөрөө одоо энэ мэрэгчлийг сонгосон учраас би мэрэгчлэрээ өөрөөсөө өнгөлөж байгаа багтдаг. Би 20 жилийн туршийн донд өөрөө яг мэрэгчлэр шүүхийн өмнө прокурортой мөрдөн байцаах хэрэг мөрдөн байцаачнастай одоо мөрдөгчнөстэй нүрт толж ирсэн. Хамгийн сүүлчийг яагаад би өнөөгийн үзэл байдлаар би урд нь бол онцгой салыг дэмждэг үзье. А өнөөгийн үзэл байдлаар бол их боломжгүй. Та бүхэн бүгд мэдж байгаа. Шадар сайд нь гарч ирээд өнөөдөр би ийм шийдвэр гарчлаа. Шүүх нь яаж шийдгийг харъя даа гэж шүүх рүү шууд заадаг болсон. Шууд заадаг болсон. Энэ шүүгчнэр яаж шийдгийг харъя. Бахын тавын хангаад байгаа юм уу? Дөрөвний хэлдэг нөгөө их зүүн мэдлэг боловсрол нь дотоолоод авах энэ чинь нөлөөлөл нэг юм ярьдаг. За сошиал ертөнцөө бүгдийн алаад хятад цаазаар нь аваад алаад явуулж байгаа. Яг үндсэндээ бол зарим нэгэн хэргийн үйл баримтыг нууцаас дэлгэхгүй боловч өнөөдөр сошиалаар ард иргэдийн сошиал бичиж байгаа тэр үзэл бодлоор нь залуучуудад ялгаанаа байна. Мөрдөн байцаагч нь хуурамчаар баталгаар бүрдүүлж очиж тэрийг прокурор нь аваад шүүхтэр орж тэр нь итгэлцээний амьд тогтоогдсон байна. Энэ үед яагаад буцаах болохгүй гэж. Тодорхой буцаах үндэслэл байна шүү. За дээрээс нь дахиад нэг зүйл нь юу байна гэхээр сүүлийн үед бол аюул хайлттай зүйл нь уул нь хэрхэн шийдвэрлэх хэрхэн шийдэх хуулийг наашнаар хүлээж авах процесс нь юу гэсэн хэрэг өмгөөлөгч нарыг нотлох баримт цуглуулахад ижил төрлөөр нь оролцуулдаг их хэмжээний бидэрт нэг хэсэг хашгируулсан. Тэгэхээр наад веб хэлбэл нотлох баримтаа гаргаж өгөх юм байна гэсэн чинь халтаар хийсэн. Хоёрт нь өмгөөлөгч хүний буюу шүүхээс буцаах болох зөв үндэслэл нь өнөр хамгийн сүүлд нь бүх хэргийн чинь төр засаг мөрдөгч нар прокурорууд нийлж байгаа боосныхаа дараа бид нар үсээд боломжит хугацаагаар танилцах гэж хэлээд 60 хавцдгийг 2 цаг дотор танилцдаг юм шиг. Эсвэл прокурор нь хуурж байгаа за би одоо тань танилцуулъя гэж гар үсэг танилцлыг зурулж шүүх рүү явуулчихдаг юм шиг. Ийм практик юмнууд байгаад байгаа төрөний хин Бацэрэг докторын хэлээд байсан ухамсар соёл мөрдөгч прокурорны болон эрх зүйн соёлч өөрөө төвшөндөө хүрээгүй байгаа үед шүүхээс буцаах ёстой юм шүү. За баярлалаа. Түлшэл тажигдaltaй өгчөө тойрон өгчөө. За амбатар өнгөштэй өгнөд. За тэнцвэрүүдээ сонслоо. Ер нь энэ сэдв бол одоо маш чухал сэдв шүү дээ. Ялангуяа иргэн талтай. Уул өнөөдөр өнгөрч дуугаад хэлсэн бол арай илүү өөр өнцгөөс хэлэх ба. Бас л өдөр олон жил одоо энэ тогтмолчийн сангадж олон жил одоо иргэн талаар өөрчлөлтөж зовлон жаргалын одоо мэдчих биеэр амсны хөл биелж байгаа. Монгол улсын үндсэн хуулиар шүүхэл бибруудын асуудал ганцаараа шийднэ. Энэ эрхтээ хинтээж хуваагдчихгүй. Хинээс туслан дэмждэг авахгүйгээр шийдэх дархан эрх байна. Тэгэхээр энэ дархан эрхийг хэрэгжүүлээд хинээс тусламж гэдэг байна. Хинээс санаа оноо авах гэдэг байна. Ийм болохоор шүүгчийн сэтгэлгээ ерөөсөө болчихгүй. Тэрвээ энэ үндсэн хуулийн цаад зөрчигдөөгүй тохиолдолд шүүх гэмбүргийн асуудлыг хэлцэж хэлсэн бол тэрийг бол эцэстэн шийдэх ёстой. Ингэж яж ирнийхээ тал шүүх ирнийхээ эрхийг хамгаалж нийгэм шударгасыг тогтоох ёстой. 55 жил бид нар одоо буцааж хэргийг завааруулж нэг хүмүүнийг 5 удаа цаасч хийдэг шүү дээ. Одоо дахиад 55 жил хэрэгтэй юм. Нэг зүүн хүмүүс дэвшүүлэх нь. Одоо сая нэг тоо хэлж байна тийм үү? Сүүлийн 2 жилд 33 хүнийг цагаатсан. Энэ юу вэ? Энэс та нар яг дүгнэлт хийх вэ? Хэрвээ энийг буцаах байсан бол 3 хүнийг цагаатсан шүү. Энэ тооцооны нэг маш ихтэй байна. А буцаах тохиолдолд бол шүүх туцааж болно. Яг тэр илэрхий техникийн илэрхий тооцооллын алдаа гаргасан байх юм бол ангашилтын шүүх туцааж болно. Тэрнээс өнөөдрийн хууль нэмэлт өөрчлөлт оруулснаар бол одоо мөрдөн байцаал прокурор буцааж ийн гэдэг чинь ерөөсөө мөрдөн байцаал буцаасантай адилхан. Та нар дахиад одоо шүүгчнэр мөрдөгч прокурортой нийлжээд иргэдийгээ яг тэмдэгт унгаах гэсэн аргууд эргээд орчиж байгаа. Яг 2 жилийн өмнө та нар бүгдээрээ энэ болж байна гэж хэлж хууль гаргачаад 2 жилийн дараа гэнтхэн 180 гараад ирэх хүмүүст болохоо нэг чинь өөрийн хүчил бодол
байхгүй байгаа гэдэг ч байхгүй. Тэгээд яг иймэрхүү одоо яг хүний хэрэгтэй холбоотой асуудал ярихлээр ерөөсөн бүсрэг бол санал авахгүй. Бид бол яг одоо эрүүгийн хуу тогтоомжийн одоо хэрэгжилтэн дээр нэг 2 жилийн өмнө бид нар бөөцөх болохтой ярилцчихсэн. Энд дээр бид нар байр суурийг маш тодорхой хэлсэн шүү. Тэр буцаадгийн тохиолдолд орж байгаа та нар шинжил хийхдээ авах нь боо. Зүгээр бууснараа байж. Эдний яа шийдгэлийг тэгвэл яг язгамжтай хандсанараа шинжил гэдэг нь ерөөс зүйл. Тэгэхээр яг бол одоо ингээд бид нар хууль тогтоох байгууллагаар одоо батлуулсан ингээд баялаа суугах юм байхгүй тийм. Энийг шаардлагатай чудраа шийдэх өнгөцөл байж. Өнөөдөр хуулийн мэдээлэл зэтгүүл ирсэн байлээ. Ер нь 10 хоногийн дараа хүмүүсийн эзэлт өгнө. Бид нар урдан ч гэсэн судалгаа байсан. Энэ хуулийн өмнө төвчээр байна уу? Ингээд хар ухаанаар удаад иргэн үс ингээд өөр дээр хэдхэн буцаад ирэхдээ би ч ойлгоч шээ. Юу судлаад хэлнэдий шаардлага байхгүйгээр нэг хэрвээ одоо энэ миний юм уу шийддэг байгууллага дахин ингээд буцаагаад авах юм бол ерөөсөө тэгээд прокурор шүүгээ нийлээд тэндээ суучих хэрэгтэй. Одоо ч гэсэн хажууд нь очиж сууцад байж байгаа юм. Тэгэхээр арилчихгүй. Тэгэхээр өнгөд шүүхлээр ятангийн хажууд сууцсан. Хэний ч ятын дээр энэ ч одоо юу ярих гэдэг мэдэхгүй болсон. Ийм сэтгэлгээ, ийм хайцаа одоо бол үлдээд байна. Тийм болохоор одоо бид нар одоо энэ буцаадаг энэ одоо хуулийн нэмэлт өөрчлөлтийг энэ дээр прокурор буцаадаг гэж байна шүү. Одоо шүүгтүүд яг буцаадаг байх болох байхаа. Нөгөө талаарх бацны шүүгчийн олон удаагийн дээр өөрийнх нь нөгөө нэлээд судалсан. Тэр хүний л судалсан шүү дээ. Хүний л байр суурь болохоос биш. Нийт шүүгчдийн байр суурь биш. Та нар өнөөдөр өнгөлөлтөөр байр суурь ямар байх вэ гэдэг асуудыг тавиагүй. Нууцаар очиж бодож ажиллаж байна. Тийм болохоор одоо бид нар энийг дахин эргэж хармаар байна шүү. Бид нар иргэн талдаа байх хэрэгтэй шүү. Тэрнээс төр талдаа биш. Төр үүсгдэг ч гэсэн та нар өөрсдөө мэдчихэл байгаа шүү. Хөө нэгний нэгмүүд хэдэн замбараагүй дуусууд байж байгаа. Ороо ирэнгүүт нь ямар шалжилтуудын зохицуулаагүй. Тэгээд баах ихнэрэгдээ болдож үндээд лээсэн. Тэнгүүд нэгсэн за чи ерөөсөө үлдээд бидний арай ажлыг цаан зохицуулчихад байгаарай. Бид нар аяаргийн чиний ажлыг хийчихье гэж төр үүсэнд тогтсон шүү. Тэгээд сүүлд нь одоо ийм болчиход байгаа болохоос шүү. Тийм учраас бол энэ бол энэ эрүүгийн шинжилгээний асар их ухаалт болсон. Тийм болохоор энийг дахин сайн ялангуяа өнгөл шүү дээ. Энэ төрийн байгууллагууд тэр угаасаа эдний сэтгэлдээ арга барилууд дандаа хүнийг одоо тийм ялах талтай байдаг учраас тэр сэтгэлгээ хэлж арилгахгүй нэг зүйтэй. Тийм болохоор одоо энийг дахиад дараачийн ээлжинд бол дан өнгөлсөр иргэдээ суулгаж байна. Тэгвэл та нар бодит үн дараа ойр хорчин. Хууль гэдэг нь амьдрал гэж хэлээд байна шүү. Амьдралаас тэс өөр юм хууч авчичаа тэгээд тэрийг хийгээд байдаг. Одоо 60-аад оны үед бол одоо юу гэдэг нэлийн гайгүй хуулдаг байсан шүү. Одоо бүр хууль чадлаа байсан. Судлаа болов. Өөрийн одоо онцлог гэж одоо тийм ганцхан ширч. Та нар бид нар одоо энэ ялангуяа хүмүүсийн байгууллагууд хуулийн хэлцүүлэгтээс юун дээр санал өрөөгөө тийм өсвөр насны хүүхдийг 21 нас болсон байна. 21 настай гэдэг чинь нүүдэлчин соёл бийтэй болоод бие даасан амьдралтай болсон үе. Одоо 21 настай хүүхдийг хаан тогтоож байна. Саяхан би хүүхдийг сонирхож үзсэн чинь 21 настай хүүхд компьютер угаасан чинь өөр хамгийн дээд авчихсан байна. Тийм юм бол та нар 21 настай хүүхдийн сэтгэлгээ тогтоодог байгуулж байна. Хэн тэр шиг тогтоох. Ийм ингээд фантази маяг сууж яачаад тэрийг хэрэгжүүлэх гэдэг одоо болох хэрэгтэй. За амьдрал дөрвөн байсан. За баярлалаа. Би бол яг мөрдөн байцаалтанд буцаахан буруу юм аа гэж үзэж байна. Одоо над дээр жишээ нь одоо буруу хэрэг байна л да. 12 гэж болж байна. 12 жил гэдэг чинь урт хугацаа үстэй. Одоо буруу хэрэг байна. Одоо номдгуудыг гэдэг чинь урнаан хэрэг гэж байна. Энэ мөрдөн байцаалтанд буцаагаад байсан. Одоо тэгээс үлдээ нөгөө саяын хүн хэлц хугацаанд ингээд үзсэндээ хөлөөр дуусчихлаа л да. Тэгээ эргээд одоо шүүхэд оруулах гэх ялцны асуудал ирэх тохиолдож байна. Ингээд бүр дагаврын жишээ надад 2 жишээ байна шүү. Миний амьдралын 12 жилийн хугацаа одоо усуул яриад байх шүүггүй хийгээд явж байгаа. Одоо 12 жилийн хугацааны 2 товтгоод хэрэг байна. Саяхан нэг бодит хэрэг гарсан шүү. Бүхэл бүтэн хүний одоо давхар одоо битүүмжлэгдсэн банкнд барьцаалагдсан 158 хөрөнгийг давхар барьцаа хийгээд өнөөдөр шүүх шийдвэрлэхэд орж ирж байгаа процесс явж байна. Энэ чинь болохгүй байна. Энэ банкнуудын хөрөнгөд барьцаалагдсан хөрөнгүүдийг яагаад та нар давхар битүүмжлээд ингээд хүнийг хохирох бод бус гуравчдын хохирох бод орж ирээд надхаа болоо
Энэ асуудал дээр бид нар яг ганцхан дэвшилтийн өмнө шинэ эрүүл мэндийн шийдвэр тухай хуулийн процессыг яг шүүхийн шатнд дээр урьдчилан хилцүүлэх хийсэн байх хийх болсон байна. Энэ урьдчилан хилцүүлэхээр жинхэнэ тэр алдаатай одоо прокурорын алдаа, мөрдөгчийн алдаатай процессуудыг тодорхой ярих хэрэгтэй байхгүй. Ингээд ярих юм бол сая харин тэр их тодорхой шүүхтэй яригдаад мөрдөн байцаалт нь буцаасан чинь одоо прокурор эсэргүүцлэгчдийн нийслэл шүүх өгчихсэн байж байна. Одоо миний зөв. Тэгээд тэр үедтэй холбоотой банкнууд нь урамшилтгээд хэмжээтэй гаргаад орж ирж байгаа шиг ийм бодит юм. Тэгэхээр би бол яг зөвхөн ерөөсөө шүүхийн шатнаас мөрдөн байцаалтын ажиллагаанд буцаад нь буруу гэж ингэж үзэж байна. Хэрвээ тэр хүнийг бид нар би ч өөрөө ажлын хэсэгт байсан. Би дөрөвдөж сая төгрөг байсан. Би уг нь юу гэж хэлжсэн гэхээр эрүүгийн байцааны шийдэх хуульд өөрчлөлт оруулах гэж хэлжсэн. Тэгсэн бол өнөөдөр эрүүгийн байцааны шийдэх хууль зүгээр өөрчлөлт оруулаад мөрдөгчийн ажил, прокурорын ажил, шүүгчийн ажлын боловсруулах чиглэлүүдийг оруулаад өгч бусд нь амьдрал дийдсэн гэсэн юм гэдэг ийм байр суурьтай байж байгаа. Тэгээс үүдээ бид тэр ажиллагаанд оролцоход болцсон байхгүй. Яг тэгэхээр тэгээ эргээд одоо үр дагаврууд нь гарчин шүү дээ. Тэгээд одоо эргээд ингэхээр одоо хүн хэцүүцэн асуудал өмнөх байцааны шийдвэр тодорхой байсан. Одоо яригдчихэв. Гэрч одоо ингээд сая би ингээд эрүүл байцааны шийдвэр хуулийг харахаар сэтгэгтэн ялдагдагч шүүгдэгч гэсэн нэр том явж шээ. Гэтэл одоо байцааны шийдвэр ажиллагаа яаж юм гэрч гэдэг хүнийг гэж байцаагаа дараа нь шууд ялдагдагчаад татж байгаа процесс явж шээ. Тэгэхээр би гол нь ойлгохгүй. Тэгэхээр гэрч гэдэг ойлголтыг яагаад гэрчийн хууль санаанд байцаагчаа дараа нь эргээд нөгөө гэрчийн мэдүүлэг авчингуудаа эргээд ялдагдагч болоод яллаад явчихаар чинь хүнд яах вэ? Хэцүү байдалд орчиж байгаа гэсэн. Ингээд үзэхээр нөгөө эргээд нөгөө процесс ажиллагаа чинь өнөөдөр шүүгээс ч биш. Мөрдөн байцаагчаас биш. Тэр процессын алдаануудаас болж өнөөдөр гаргаж байгаа дэлгэцүү актуудтай холбоотой юмнууд нь хууль тогтоомж амьдрал нийцэх учраас зөрчилдөд байгаа гэдэг асуудал ирж байгаа байхгүй. Ийм учраас би бол яг зөвхөн шүүхийн шатнаас буцаах ажил байж болохгүй. Одоо энэ чинь ажлын хэсэгт чинь Батцэрэг гишүүн байсан. Батцэрэг гишүүн байсан тийм үү? Бидний үед байсан шүү. Бүгдээрээ энэ хуулийн дээр шүүхийн шатнаас буцааж болохгүй юм байна гэдэг. Ийм агуулгатай, ийм амьдрал бодис жишээтэй ярьж байгаа дээрээс үүдээ одоо ингээд хэдэн жилийн дараа батлагдаад байгаа байсан. Би бол тэр хэлж шүү дээ одоо энэ тоон үзүүлэлтүүд гарч ирээд байгаа. Нэгэн шүүх дээр очиод хэм буруутай асуудлыг шүүх тэр улсын ялдагч өөрөө тэрийг ялж чадахгүй байгаа бол шүүх цагаатах шүү дээ. Холбогдох нотолгой үнэтэй холбоотой юмуд нь цагаатах нотолгой давуу байж байгаа бол тэр шүүх өнөөдөр цагаатах үүрэгтэй шүү. Тэрнээс биш өнөөдөр шүүхийн чадвартай чадваргүй биш. Энэ чинь нөгөө олон шүүгчийн өөрийн дотоод итгэл гэдэг нэг юм аюул мундаг зүйл байгаа байхгүй юу? Энэ дотор тэр амьдралын бодит юм хандлагаас хамааралтай. Тэгээд тухайн хэргийн хэсэг үйлдвэрж өгч байгаа асуудал дээр ярих тусдаа асуудал болж байгаа. Би зүгээр өнгөлөгчийн хувьд одоо жишээ миний 2 жишээ байж 10 баяжид болж байгаа шээ. Ийм маягаар дараа чи процессыг яваад байх учраас тэгээ үндсэндээ миний үйлчлэгч 10 баяжийн хувьд ингээ амьдрал дээр дараа хоцроод яваад байна шээ. Тэгэхээр ийм процесс амьдрал байгаа учраас өнөөдөр бид нар яг энэ ажиллагаан дээр уг нь бол амьдрал үтсэн өнгөлөгч нарыг оролцуулж байгаа. Энэ дээр энэ процессын ажиллагаа уг нь одоо 2 жилийн өмнө тэр цагдаагийн актив дээр тодорхой яриад тэгээд дийлэнх болгох нь өртөн байцаалтын ажиллагаанд буцааж болохгүй байна гэдэг ийм шийдвэртэйгээр зөвлөмж гаргахаар болоод хөлцөн банк орон үлдсэн шүү дээ. Одоо тэр байх байж байгаа. За баярлалаа. Тэр хойно хэлээд. За сонирхолтой сэдвээр хэлцүүлэх зохион байгуулж байгаа нийслэлийн нэгэн формын хамт олонд бас баярлалаа. Өнгөлөгч Суллаач Намбатар гэж хүн байна. За тэгээд энэ мөрдөн байцаалтанд буцаахгүй асуудлын маргаантай сэдв. Тэгэхээр 2017 онд батлагдаж мөрдөгдөж байгаа эрүүгийн процессын хуулийн бол үндсэн үзэл санаа мөрдөн байцаалтанд буцаахгүй байх нь үгүй гэсэн ийм концепцаар тохиолчлогдсон гэж бид ойлгож байгаа. За гэтэл одоо тодорхой хугацааны дараа буцаах нь зүйтэй юм байна гэдэг энэ асуудал бас хөндөгдөж эхэлж байна. Тэгэхээр энэ бол ухтаа хоёрхан зүйл дээрээс тулгуурлаж яригдчих. Энэ буцаахгүй асуудал шүүн туслах ажиллагаанд оролцож байгаа эрхүүгийн одоо талууд, мэдээллийн талуудын их зүүн боломжийг өнөөдөр одоо хязгаарлагдмал хуульчлалнаас болоод энэ буцаах асуудал яригдчих. Дэлхийн нийтээс авч үзэхэд бол дийлэнх буцаахгүй юм байна. Одоо 70%
дотоод тог нь бол буцаахгүйгээр шийддэг. Түрүүн судлаач ярьж байна. Нөгөө шүүгдэгч ялгагдагчтай ашигтайгаар шийдэх хэрэгсгүй болдог. Хэрвээ нотолж ийн чадвар бол хэрэгсгүй болдог ийм зарчимтай байдаг. Энэ пост-социалист орнуудын хувьд бол одоо зөвхөн хэдэн орнууд буцаадаг ийм тогтолцоо байна. За буцаалаа гэхэд бол тэр шүүхийн шатанд нь одоо алдаа завхрын засуулдаг, техникийн алдаа тасдаг ийм одоо байдлаар цаашаа сайжруулад явах боломжтой. Хэрвээ одоо буцаадаг системийг орчих юм бол одоо энэ шинээр одоо бодлогын хүний эрхийг хамгаалж байгаа энэ тогтолцооноос бас нэг ухарна гэж бодож байна. Тэгээ энэ гарц юу авах вэ гэхээр ерөөсөө одоо энэ шууд таслах ажиллагаанд оролцож байгаа хоёр талд жишээлбэл өмгөөлөх талд бол эрхийг олгоо явууч. Нотлохоор зөвлөдөг эрхийг олгоч. Тэгэхгүй болохоор түрүүн одоо хүмүүс ярьж шүү хурлаан дээр ороод нотлохоор гаргаж өгдөг тэрийг хүлээж авахгүй хүндэлтгүй. Процессын нэг нь зохицуулт байж байгаа. Мөрдөгч бол ялах болон цагаатах эрүүг хариуцлагыг хөнгөрүүлэх нотлохоортуудыг нэг зэрэг цуглуулах хэрэгтэй. Ингээ авторыг дээр үдээд боогоод угаалаад аваад ирчих. Гэтэл дийлэгтэй энэ ямар зохицуултанд практиктэй түгээмэл байдгүй гэхээр ялах талын нотлохоортуудаа илүү цуглуулдаг. Цагаатах хөнгөрүүлэх талын нотлохоортыг цуглуулах үүргийг нэр төдий билгүүлдэг. Тэр нь юу вэ гэхээр нэг хэдэн ангийн багшийн тодорхойлолт, хорооны тодорхойлолт Даалгын сургууль үзсэн дипломын хуулбар ч гэдэм үү ийм ойлголт юм ийгээд би цагаат хөнгөрөх талын юм зургуулсаа энэ бүрдцээ гэж үзээд байдаг. Гэтэл энэ өөрөөр байна. Тийм учраас магадгүй цаашдаа бол энэ буцаахгүй хамгийн гол үндэс юу гэж болох вэ гэхээр одоо судлаач миний бодлоор бол тэр өмгөөлөгч нар дэлхийн үг юу. Эрүүгээр энэ иргэний процесстэй адилхан нотлохоор цуглуулдаг. Энийгээ бол нөгөө хэлцээний нэг тав прокурортой гаргаж өгөөд байдаг биш. Энийг шүүх борлон дээр шууд өгдөг. Хүндлэгийн шүүгч тааж өгдөг. Ийм систем рүү орох бол хэргийн нөхцөлөдийг хав үйлсэн одоо бүрэн бодтой гоо шийдвэрлэгээ одоо том хөшүүрэг болох юм а гэж ингэж ойлгодог. Зориг судлаачаас нэг хоёр асуулт байна. Тэгэхээр та энэ эрүүгийн эрх зүйн шийтгэлийн ажлын хэсэгт орж ажиллаж байсан. Тэгэхээр энэ шинэ хуулиуд одоо гараад ингэж хэрэгжилж эхэлсэнтэй холбогдуулаад энэ салбарын санхүүжилт яаж нэгдсэн бэ? Тэгэхээр нөгөө таныг ингэж сонсоод байхад яг одоо энэ бодит хөнгөлөлт нөхцөл байдлаас асуудал яриад байна л да. Тэгэхээр хэрэв бид нар ийм том шийтгэл хийж байгаа энэ том шийдвэрээ санхүүж үзэх ёстой тийм. Өөрөөр хэлбэл шудраг эзэнийхөө тогтолцоо хүний эрхийн талаасаа бий болох гэж байгаа. Энэ дээр бид нар хөрөнгөө заах ёстой. Тэр хөрөнгө гарсан уу? Тэр хөрөнгө хийгдэж байгаа нэг асуулт байна тийм. Одоо та бүхэн хэллээ нөгөө мэдүүлэг үндэслэж ингээд хэргийг одоо шийдэж ирж байсан бол одоо бодлого баримтат үндэслэх бодлого баримтаа цуглуулна гэдэг чинь ямар одоо ур чадвар тийм ээ ямар хөрөнгө санхүү шаардах ажил гэдэг. Тэгээ ажлын ачаад ярьж байна. Тэгэхээр цаашдаа бид нар энэ салбартаа шаардлагатай санхүүжилттэй одоо нэмэгдүүлж санхүүжилттэй хүн бол тогтолцоогоор тоглосоор боловсдаа шүү дээ. Нэг шинэ юм оруулаад ирдэг нөгөөдгөө хэрэгжүүлээгээл явахынхаа оронд баахан бодит ингээд хүндрэл хэцүү юм яриад тэгээд ингээд буцаад яддаг тийм. Тэгэхээр нэг тийм асуулт байна. Энэ олон эрх зүйн хууль жимсэнд бол одоо би ямар ч эрх зүйн боловсролгүй юм шүү тийм. Зөвхөн та нарыг сонсоод ингээд хэлж байгаа асуултыг асууж байгаа. За хоёр дахь асуулт нь болохоор за ингээд хуульд өөрчлөлт ороод ингээд шүүхээс буцаах болчихлоо. Энэ чинь нөгөө эрүүгийн эрх зүйн том одоо энэ шинтгэлийн чинь тэр зорилго үзэл баримтлал энэ юмтай чи яаж очиж нийцэж байгаа юм бэ? Тэр одоо шинээр гарсан хуулиудын чинь тодорхой зүйл заалттай зөрчилдөхгүй юу? Тэр уялдаа холбоо логик гэдгийг чинь яах вэ одоо энэтэй холбоотой бас нэг юм асуулт байна. Баярлалаа хамтлагийн зүйлд авчихсан. Үнэтэй одоо санал хийж байгаа гэсэн үг байна. За баярлалаа. Би сүүлчийн асуултаас эхлэе. Шүүхээс боссон энэ шийдвэр нь эрх зүйн шийдвэрлэлтэй яаж нийцэж байгаа юм бэ гэж. Тэгэхээр би миний гол байр суурь бол батлагдсан хуулийг мөрдөгч прокурор шүүх нь баримтлахгүй сэтгэлгээгээ өөрчилж чадахгүй бол шүүхээсээ буцаадаг хуучин юм руу ороо. Тэгээ хуучинтайгаа зуралдаад яваа гэж. Хоёрдугаар шүүх нийгмийн ямар нэгэн хандлага, улс төрийн ямар нэгэн шуурганаас айхгүйгээр эрсдэлтэй шийдвэр. Өөрөөр хэлбэл хэрийг шууд цагаатах хэрэгтэй. Ямар ч ноцтой эрэг байсан цагаатах. Одоо нэг Мирандагийн эрэгч нэр шүү дээ. Маш ноцтой гэмт хэрэгтнийг шууд цагаатгсан шүү дээ.
Тэг Японч гэсэн бас адилхан. Бүхэл бүтэн химийн хорт үдсээр газар нутаг даалгыг бохирдуулсан тэр хэргийг Японы шүүх цаатгсан. Ингэснээр нийгмийн асар их одоо давлага үүссэн л дээ. Тэгэхээр энийг манай шүүх гарах шийдвэр одоо ийм зориг байх юм бол хамаалга. Тэгэхээр би миний байр суурь бол хэрвээ ингэхгүй бол зүгээр болил гэж. Тэ. Түүнээс бол би буцаах байр суурин дээр бол туштаж байгаа. Цаштаж байх болно. Гэтэл энэ цаг хугацаанд чин энэ процессын үйлээ өөрсдөө уншихгүй, судлахгүй, цаад нарийн философийг ойлгохгүй. За энэ ч судлаач бид хэдийн буруу бас байгаа. Тэрийг бол хүлээлгүй байна. Энийгээ сурчлах, суралцах асуудлууд байгаа. За хоёрдугаар асуудал санхүүжилт. За ерөнхийдөө практикийн байгууллага мөрдөгч прокурорууд шүүгч нартай уулзаад ингээд судалгаа хийж хад бүгд л оронтой нэм ажлын ачаал их байна. Энэ процессын үйл чи айгүйх зардалтай байна гэж. Тэгээ яах юм гэхээр жоо амар хэлбэр аргаар ажилламаар байна гэж. Уучлаарай процессын хуулиар хүнийг амар хэлбэр аргаар шоронд явуулдаггүй. Төр энэ дээр хүнээ шоронд явуулах гэж байгаа юм бол гин буруутай гэдэг нь тогтоох гэж байгаа бол бүх байдаг хүчээ дайчлаад хамаг шаардлагатай зарлаа гаргаад гарцаагүй баримтаар зүгээр нэг дуудаж ирээд урдаа суулгаж байгаад авдаг зардал биш. Тодорхой шинжилгээ ухааны зардал, техникийн зардал, тэрийг ашиглах ур чадварын зардал. Энэ хүмүүсээс сургадаг зардлаа ашиглаж байгаад гарцаагүй баримтаар нотлох ёстой. Процессын үйл. Өөрөөр хэлбэл энэ процессын үйл өмнөх процессын үйлээс илүү их зардалтай байхаар хийгдсэн байна. Тэгэхээр төрд нэг сонголт орж ирж байгаа байхгүй юу? Та хүмүүсээ асар өндөр зардлаар шоронд явуулаад байх уу? Эсвэл зардал гаргаад урьдчилан сэргийлэх ажиллаа хийх үү? Цагдаагаа нэмээд авах уу? Урьдчилан сэргийлэх ажиллаа сайжруулах уу? Шүүх прокурор нэмэх үү? Урьдчилан сэргийлэх ажиллаа сайжруулах уу? Энэ л сонголт байна. За одоо гэмтэр зөвчлөөс урьдчилан сэргийлэх хуулиар батлагдахаараа өөр болох байх. Хоёрдугаар асуудал. Энэ процессын үйлмаар өөрөө зардалтай учраас одоо юу гэдэг нь энийг нөхөхүүднээс хялбаршуулсан журмаар хэрэг шийдвэрлэх журам гэж хуулийн шинэ концепц орж ирсэн. За шинэ учраас бас жоохон асуудал үүсээд байна. Өөрөөр хэлбэл нийт хэрэгүүдийн 80 орчим хувь нь манай монголчууд бол нэг айхтар бодос итгээл нуугдж байгаа л отж байгаа л хүн алаад ядаад байдаг хүмүүс бол биш л дээ. Яг харахад хэргийн тоо нь бол өндөр 36,000 орчим гэмтрийг нэг хүнд ногдох гэмтрийн тоо, гэмтрийн улмаас нас сурж байгаа гэмтрийн тоо өндөр. Гадны хүмүүс ирээд айдаг. Хөөх ямар амар юм бэ? Хэргийн нөхцөл байдлыг үзэхээр өө ин чинь гэж. Өөрөөр хэлбэл нийт гэмтрийн 80 орчим хувь нь энгийн үйлдэлтэй хэрэгүүд хэрэг хүлээчдэг. Тэгэхээр энэ 80 хялбаршуулсан журмаар хэрэг шийдвэрлэдэг энэ журмыг хэрэгжүүлээд эхлэхэд нэг хуулийн байгууллагын ачаалал ихээхэн хөнгөрөх юм байна. Өөрөөр хэлбэл биднээсээ сонгож авсан тогтолцоо маань өөрөө хүнд хэрэгт их сайн ажилдаг тогтолцоо байхгүй юу? Хөнгөн эрэгт болж байгаа хүнд нөгөө нэг удаагаал нэг ганц бол хулгаас үүнийг гарцаагүй баримтаар тогтоогоод энд одоо 20 хүн сууж явал 20 үлэнгийн байцаалах гал энийг хурааж аваад ингээл хэрвээ би энэ балаа хулгаад одоо хулгаасан гэдэг хүлээхгүй бол нэлээх ажиллагаа явуулдаг. Тэгвэл энэ нүсэр процессыг хялбаршуулах журмаар хялбаршуулсан журмаар хэрэг хэн шийдвэрлэх ажиллагаа гэдэг энэ процесс орж ирсэн. Хуучин холбоо их сургууль төс хамтран зохион байгуулсан хилцүүлэг дээр бол энийгээ бид ойлгоод хэрэгжүүлъя. Ингээд зөв хэрэгжүүлээд эхэлчих юм бол аяндаа нөгөө хэрэгүүд чинь яг хоо арай муухай хэллэг юм л да. Нөгөө хэрэг өөрөө конвейераар ингээд ороод эхэлнэ. Хэрэг өглөө гарсан бол өдөө шийдэгдэн, орой гарсан бол өглөө шийдэгдэн, шүүх ингээд шийдээ явуулдаг, прокурор тэмцээ суугаад энэ хэрэг дээр мишээ явуулдаг байх юм бол үлдчихэж байгаа 20-30% магадгүй одоо шинэ төрлийн зохион байгуулалтын эргүүд нэмэгдээд энэ хувь нэмэгдэхэд үүсэхгүй. Тэгэхээр илүү тэр юм руу хэргийн зардал нэмэгдээд явчихаад зардал тийш орно л гэсэн үг. Баярлалаа. За та бүхэн өдрийн төргийн Монголын хуультай албаны хууль чиглэлд өндөр зарлана. Би бол хэргийг одоогийн нөхцөл байдалч дээр ер нь хэргийг шүүгээс буцаах бол үүтэй нэг гэдэг байр суурьтай л да. Яг тэгвэл ингээ буцаахгүй шийдчих юм бол цагаатах яг тоо баримт нэлээ өндөр харагдсан байна. Гэхдээ бодит байдал дээр нөгөө сайн Аранбаатар хуульч өгүүлэгч хэллээ. Бодит байдал дээр цагдаа прокурор байгууллага бол яллах талын чиг барин үүргээ илүү гүйцэтгээд нөгөө яллах талын тотлог харамтуудаа ингээд цуглуулад шүүхэд өгсөн байдаг. Тэгэхээр одоо өгүүлэгч чинь аль чатнаас өгүүлэгч аваад ингээд нэмэгдэрч орж ирээд хэрэгтэй танилцаад тухайн
одоо үйлчлүүлэгчийн эрх хуулиасны ашиг сонирхол нийцсэн одоо хүсэлт нэг гараа өгдөглөө. Тэгэхээр нөгөө ямар нэг байдлаар тэр боломжгүй нөхцөл байдлыг үүсэж байгаа байхгүй юу? Буцаагаад ямар нэгэн тэр бүтэц шалгах ажиллагаа хийлгэх гэхээр боломжгүй. Тэгэхээр энэ буцаадын зарчим нь бол холбогдогч ашигтай байхгүй юу? Тэгэхээр эрүүгийн хэрэг эрүүгийн хууль болон эрүүгийн хэрэг шийдвэрлэх тухай хуулийн гол зорилго юу вэ гэхээр за холбогдогчид бол яашин гэхлээр тодорхой хөлөөлөхтэй хохирогчийн эрхийг сэргээ илрүүлэх зорилготой шүү дээ. Тэгэхээр чинь аль талд нь бол нэг талдаа хохирогчийн эрх сэргэхгүй нөхцөл байдал үүснэ. Нөгөө талдаа холбогдогчийн эрх ч гэсэн хязгаарлагдах юм нөхцөл байдалтай байдаг. Учираас буцаахан зүйтэй байна. За бид нар ерөнхийдөө ингээд шүүх прокурор одоо хэрэг шийдвэрлэх ажиллагаанд оролцдог өмгөөлөгч ингээд яриад байна л да. Бид гурав дунд л явж байна л да. Тэгвэл яг бодит байдал дээр энэ нөгөө одоо энэ хилцүүлэгтэй прокурор байгууллагаас харагдахгүй хөвчлөр бас ингэ байхгүй тийм прокурор цагдаа байгууллагын энэ нэг тоо баримт гүйцэлдэг ажлын одоо хариуцлага хяналтын систем нь ерөөсөө энэ хуулийн хэрэгжилтэнд шууд саад очруулж байгаа байхгүй. Жишээлбэл одоо ингээд одоо прокурорын тэдний эрүүгийн хэрэг үүсгэх ёстой. Тэдэн яллах тагшаал батгах тогтоолыг үйлдсэн байх ёстой. Тэдний яллах үйлдэл үйлдсэн байх ёстой гэхээр нөгөө яг холбогдогчийн одоо үйлдсэн юм тэргийг шударгаар аль талаар нотлогоор цуглуулах энэ нөхцөл байдал ч сатаа уучраа тэр тооны хүнээс хөөцөлдсөн юм нөхцөл одоо хүртэл ерөөсөө хаана хэдний хэрэг вэ миний тоо яаж ингээд яг л тэд нар чинь хүн л уучраас тэд чинь тэр тоонд өрөхгүй бол хариуцлага оногдох гэдэг ажлаас бушаан бурах гэдэг эсвэл цалин бурах гэдэг ийм нөхцөл байдал чинь ерөөсөө за баярлалаа. Ийм л биднээсээ нөгөө хуулийн зорилтод маань шууд зөргөөлөлөө байна л да. За тэгэхээр намайг төгөлдөр би онцлог апаны хууль өмгөөлөгч байгаа. За гэхдээ би одоо энэ форум дээр өмгөөлөгчийн байр суурь биш. Яг судлаачийн байр суурь нь гэдэг санааг бол гаргаж гэж бодож байгаа. За тэгэхээр би Америкийн нэгдсэн улсууд болон докторийн зэрэг бол хамгаалсан. Яг Америкийн шүүхт иргэдийн төлөөлөгчд болон шүүгчдийн хоорондын харилцааны асуудал. Тэгэхээр за миний хувьд өнөөдрийн форумд бол эрүүгийн эрхийг шүүхээс буцаахан дуруу зөв гэдэг асуудал зөв гэдэг байр суурьтай байгаа. Тэгэхээр яг энэ дээр нэг ийм хандлага гарч ирдэг. Монголчуудын гэхээс илүүний нийгмийн нэг хандлага нь юу гэхээр хин нэгний бурууг л хөөцөлдөг. За энэ энэний мөрдөгчийн буруу, энэ прокурорын буруу, энэ шүүгчийн буруу, эдгээр нь ажлыг үнгээд ийм байдлыг гаргаж ирэл бие биендээ буруу тохиол энэ ажлыг хэвээрсэн тэр нь ингэх хэвээрсэн асуудал. Гэтэл яг үндсэндээ онцлог тавч гэсэн ойлгож байгаа. Эрүүгийн хууль, эрүүгийн процессын хууль, ер нь эрүүгийн эрх зүй бол өөрөө тухайн гэмт хэрэг, муу эсхийг гэмт хэрэг гарсан бол тэрийг зөв үнэн бүх бодит талаас нь тогтоогод тэнд хариуцлага нотлуулаад эцэстээ цаашид ийм гэмт хэрэг юм ийм үйлдэл гаргуулахгүй байх гэсэн зорилготойгоор хэцүү гэж үзэж байна. Тэгэхээр юу ч хараад байдаг вэ гэхээр одоо үнэхээр сая энэ яригдж байгаа гол асуудлууд бол прокурор нь мөрдөгч нь мэдлэггүй байна. Эсвэл тэд нар ажиллаа хийж чадахгүй, тэд нар ажиллаа сайн хийх ёстой. Одоо ингээд нэг л энэ бүх нотх баримтуудыг прокурор бүтэн байцаалтын шатанд бол ингээд шүүхтээр авчиад ингээд энэ нотх баримтын хэмжээнд шүүгч өөрөө шийдэх ёстой гэдэг асуудал. Гэтэл яг энэ өөрөө энэ процесс энэ зохицуулт чинь эргээд харахаар яг энэ гэмт хэргийн бодит үнэн бодит байдлыг өөрөө тогтоож чадахгүй байгаа энэ шүүгч нарын зүгээс бол хараад байна шүү дээ. Энэ чинь за цагаатах юм уу эсвэл яллах энэ нотх баримтууд ийм нөхцөл байдал чинь өөрөө дутуу байна гэдэг үнслээ дахиад энийг шалгаад энэ бодит байдлыг өөрөө тогтоогоод ирэх гэдэг асуудал яригдж байгаа болохоос энийг яллаах эсвэл энийг цагаатах гэдэг асуудал өөрөө яригдахгүй. Гагцгүй энэ бодит байдал өөр энэ гэмт үйлдэл юм уу энэ үйлдэл гарсан бүх нөхцөл байдлыг үнэн зөвөөр тогтоогоод тооч гэдэг асуудлыг ярьж байгаа учраас энэ бол өөрөө эрүүгийн гол хэрэгцсэн үндсэн мөн зарчимд бол өөрөө нийцж байгаа гэж судаачийн зүгээс би бодож байгаа. За баярлалаа. Тэгээ Монголын хуульчтай холбоотой нээлттэй нэг форум хамтраад эхлүүлсэн энэ үзэл бодол хилцүүлгийн хамгийн гол зорилго бол юу гэхээр тодорхой нийгэмд маргаан бүхий асуудлаар эсрэг тэрсрэг байр суурьуудыг уралдуулах замаар бид энэ асуудлаар илүү гүн гүнзгий мэдлэг олголттой болох улмаар шийдлийг бас санал болгоход өөрсдийн байр суурийг илэрхийлэх ийм зорилготой хилцүүлэг байгаа. Тэгээ үндсэндээ бол яг хөөхээр яа харахгүй өнөөдрийн бидний сонгож авсан сэдэв бол маргаан бүхий
асуудал муу юм байна. Энэ танхимд байгаа хүмүүс бүгд яг өгөхөр өөр өөрийн байр суурьтайгаар оролцлоо. Байр суурийг хатуу хамгаалж оролцож байгаа гэж харж байна. Тэгээ миний хувьд бол яг өгөхөр яг энэ сүүлийн дүгнэлтийг хийхээс өмнө зүгээр сониуч зангаар нэг асуулт асуумаар байна. Хилцүүлэгт орж ирээд таны байр суурь өөрчлөгдсөн үү? Өөрчлөгдсөн хүн байвал тэр хүний сэтгэлийг сонсё гэж бодож байна. Нэг ирээдүйд чинь тэр учраас өмгөөлөгчдөөс асуу. Одоо ингээд нөгөө цааснаа өмгөөлөгчдөд хэрэгтэй илүү сайн танилцах, өмгөөлж байгаа хүмүүсээ илүү сайн одоо өмгөөлөх боломж бүрддэг. Хоёр хүн гар өглөө тэнд хойно. Ер нь буцааснаар бол нэг таны хэлбэр байна. Угаасаа бүгд судалчихдаг. Одоо би ганцхан юу хэлээ. Прокурор мөнгөмбай шойрол хэрэгээ шалгаж яана гэдэг өдрөө нууд байхгүй. Нуусан өдрөөр нь ажиллана гэдэг чинь тэр нь зөв асар их хариуцлага мэдлэг ур чадвар шаардлагатай. Тийм учраас буцааж ирснээр бол нэг ажил гэдэг байна. Тэгэхээр зарим тохиолдолд залуу хүмүүстээр шаардлагатай юм биш. Тийм тохиолдолд бас нэг юм байна үсэхгүй. Гэхдээ одоо сүүлийн үеийн өмгөөлийн үйлчлэгийн хамт бол дандаа группээр бичдэг. 2-3 хүн ажилладаг болсон хүмүүс одоо бол тэн дээр нэг алдна гэсэн юм байна. Харин прокурор мөрдөн байцаагч алдаа бол ерөөсөө түүхтэй дуусах. За баярлалаа. Би төвшинцэгийг өгөх гэж байна. Эдгээр зүгээр процессын нэг л асуудал. Хэрвээ өмгөөлөгч нь яг мөрдөн байцаалтын асуудал өнгөж хэрэг бүртгэл шатнд явж байгаа мөрдөгчтэй адилхан яг хэрэгээ дагаад яваад тэгээ нотлохын хамт цуглуулаад шинжээч процессыг хамт оролцоод явуучвал ийм асуудал шүүхтэй гарахгүй юм байна. Тэгэхээр нэгд бид нар яаж шүүхтэй буцаах хүсэлтэй вэ гэхээр тэр ажлаа хийж амжаагүй учраас яаж шүүхтэй нөхөн бүсэх боломжгүй тохиолдолд буцаах хүсэлтийг тавьдаг. Гэхдээ өнөөдрийн хуулиар урьдчилан хилцүүлгээр буцаах боломж байна. Тэгэхээр Батрах доктор хэлээд байгаа даа ер нь мөрдөгч прокурор шүүгчдэр хуулийг яг адилхан бүгдээр яг нэг үндэслэгөөс ойлгодог байх шаардлагатай л байна. За баярлалаа. За энэ буцаахад байна нэг ийм л зүйл байна. Ерөөсөө нөгөө манай мөрдөн бас хаалттай учраас хаалттай. Одоо төгсгөлд нөлөөлдөг учраас. Тэгэхээр хаалттай хийгдсэн учраас шүүх гол нь энэ хаалттай хийсэн мөрдөн байцаагч прокурорын алдаа гэж олж хараад энэ буцааж байгаа үндэслэл чинь дандаа тийм талаасаа байх байхгүй юу? Тэгээ ялангуяа буцаагаад ирэхдээ яг хүний хэрэг сэргээд ирэх биш. Дандаа одоо тоон хэлээр бол нөгөө ялан бүр багтаагүй батлагдаад ирдэг нь илүү байдаг. Одоо нөгөө үр дүнгээр юм. Эргэлзээтэй байсан, буруутгахтай байсан үр нотлогдоод үрээд ирдэг. Энэ тоон хамаагүй юм тийм. За ямар учраас тэр буцааж байгаа учир нь бол хаалттай байдаг л учир байна. Хэрвээ одоо тэр ярьсан энэ шүүхийн өмнөх шатанда өмгөөлөгчийнхөө эрхийг нэмээд өгчих юм бол энэ хүмүүс чи өөрсдөө хяналт тавиад ийм ерөөсөө алдаа гарч ирэхгүй байхгүй юу? Буцах тийм үндэслэл гарч ирэхгүй. Угаасаа нөгөө мөрдөгч хянаад ирж байгаа байхгүй. Гэтэл манай чи нөгөө хаалттай гэж хязгаарлалчаад тийм учраас нөгөө мэддэхгүй явж байгаа тэр одоо буцаах үндэслэл болж гарч ирээд. Тийм учраас бол тэр шүүхийн өмнөх шатанда харилцах хяналтыг бий болгохын тулд өмгөөлөгчний эрхийг нэмээд өгчгөр угаасаа өмгөөлөгчнөр тийм буцаах үндэслэл эдрийг гаргахгүйгээр тэр шатанд хандчих бүрэн бол ийм механизмыг одоо гаргах ёстой л да. За баярлалаа. Их сонирхолтой асуулт тавьчихлаа хүсгүй маань. Тэгээ хоёр асуудал байгаа. Буцаадаг үндэслэл нь одоо яг ерөнхий хэргийн шийдвэр хуулийн 6-ны 13, 14, 15 зэрэгтэй. Энэ юу вэ гэхээр нотлох баримтсуулалт бэхжүүлэх талаар хууль заасан журам зөрчигдсөн тохиол буцааж байгаа. Тийм үү? Тэгэхээр би өмгөөлөгчийн хувьд тэр нотлох баримт хууль бусаар цуглуулсан ажиллагааны чи би хуулийн дагуу зөвлөх боломж надад бий. Хоёр хэрэг бүтгэл мөрдөн байцаанд явж орцогчийн эрхийг зөрчсөн хууль бусаар хязгаарласан тухай гомдлын асуудал. Одоо нөгөө сандан дарчаа чигээр нэлээд хүмүүсийн чинь тавлаа зодоод амжилттай болгоцсон ш. Тэр үед нь яагаад энэ асуудлыг шүүхтээр тавьж яхад яагаад шүүх буцаагаад юм бэ? Тэгэхээр тэр хүний одоо юу гэдэг одоо яргалж байгаа авсан мэдүүлэгүүд дээрээс үзлээ хүний явшаад байгаа асуудлыг чинь бид нар зөвтгөх гэж бодлоо байна. За гурав дахь үндэслэл нь юу вэ гэхээр нэг үндэслэл юм. Юу вэ гэхээр мөрдөн шалгах ажиллагааг нэмж хийх асуудал. Өөрөөр хэлбэл
бид нар халц тэргийг хизээ бүрэн танилцдаг вэ гэхээр яг шүүхтэрэж бүрэн танилцдаг. Тэр нэг систем гарчаад байгаа хөө. Шүүхтэр анхан шатнд урьдчилан хэрэгцүүлэх болохоос өмнө өмгөөлөгчнөр хэрэгээ бүхэлд нь бүгдийг танилцуулахыг нээж өгдөг. Тэрнээс мөрдөн шалгах ажиллагаа прокурорын шатнд бол ер нь тав танилцуулаад явуулчихлоо. Тийм учраас буцааж байгаа нь миний үргэлжлүүлэгчийг их ашиг сонирхлыг дээрдэх тодорхой хэмжээний боломжийг олгоно. За баярлалаа. Та нэлээд тэгэхээр ер нь бол энэ буцааж байгаа тохиолдлыг сайн юмдаар өмгөөлж шийдлээ. Дээрээс нь зөрчилдөөнтэй юм байдаг. Жишээлбэл эрүүгийн эрхийн шийдвэрлэх тухай хуулийн 34.7 гэсэн зүйлийн 6-гийн 1 дээр байна л да. Прокурор дараах тохиолдолд буцааж болно гэж. Нэг шүүгдэгчийг гин буруу гэж үзсэн. Прокурор гин буруутай гээд ялах төгөлдөд оруулаад ирж байгаа байхгүй юу? Шүүх хурлаан дээр. Тэгчээ одоо юу гэдэг шүүх хурлаан дээр одоо мэдээлцээний үр дүнд ч юм уу ингээд одоо өмгөөлөгчдод нэг талаараа ялагдлаа гэж ойлгож болно. Энэ үедээ буцаая гэж. Энэ юм утгагүй зохицуулалт. Хоёрт нь хэргийг прокурор буцаах шаардлагатай гэж үздэг. Ийм хоёр үндэс хуульчилсан байгаа. 34.7 дээр. Тэгтэл энэ асуудлыг одоо юу гэдэг зөрчилдөөнтэй. Үнэхээр одоо юу гэдэг буцаалаа гэхэд яг прокурор дүгнэлт ялах дүгнэлт өгүүлж оруулж ирсэн юм бэ? Өмнө нь хэрэгсгүй болох хэрэг нь прокурор байгаа юу? Байгаа. Ойлоо олгоцсон. Шүүх рүү явуулахгүй гэх. Гэтэл эргэлзээтэй асуудал дээр нэг ашигтай зарчмаа хэрэглээд хэрэгсгүй болохоо орно шүүх яваа шийдэх гэж орж ирээд ингээд шүүх хурлаан дээр ялахаас татгалзаар буцаах асуудлууд энэ дээр ирж. Энэ бол бас өмгөөлөгч оролцоо бол бас одоо Монгол энэ дээр бол бэлтгэлгүй ач холбогдолтой байгаа гэдгийг би зөвхөн үнэлж хэлмээр. Дээрээс нь энэ шинэ үеийн бас нэг гол зүйл нь юу вэ нөхөр урьдчилсан хилцүүлэг. Шүүгээ урьдчилсан хилцүүлэг гэж зарлаад энэ дээр бол одоо буцаах нөхцөлийг зааж өгөх нь бол зөв байна. Гэхдээ энийг бол засварлах дээр түрүүний ярьдгаар техникийн шинжилгээ асуудал хүний эрхийг операцсан ийм зүйлүүдийг л засварлах юм бол буцааж авах нь бол одоо зөв байна гэсэн байр суурьтай. За баярлалаа. За ерөнхийдөө бол яг үхээр энэ хилцүүлэгт оролцоод учиргүй одоо байр суурь солигдсон хүмүүс байхгүй юм шиг байна. Гэхдээ нөгөө талынхаа байр суурь дээр бас нэлээд их мэдлэг мэдээлэл сонсч авсан байхаа гэж бодож байна. Тэгээд ерөнхийдөө хилцүүлгийн туршид яригдсан зүйлүүдийг хараад авахт бол гол нь хууль тогтоомжтой холбоотой гарцаагүй засаг залруулах зүйлс бол байна гэдэг нь бол харагдаж байна. Тэгээ үүний зэрэгцээ энэ хуулийг хэрэгжүүлэх, эрх зүйн соёлыг төлөвшүүлэх, энэ хуулийн одоо оролцогч талуудыг ижил төвшний мэдлэг ойлголттой болгох, соён гэгэрүүлэх ажил бол ихээхэн өгүүлэгдэж байгаа юм байна. Үүнээс болоод гол асуудал бол үүсэт байгаа юм биш үү гэсэн энэ зүйл дээр бол очиж байна. Тэгээ энэхүү сэтгэлгээ хандлага энэ зүйлийг өөрчлөхөд мэдээж хэрэг энэ одоо үүдээ хүний эрхийн талд нь зогсож байдаг. Өмгөөлөгчдийн үүрэг оролцоо бол асар их гэдэг нь ойлгомжтой. Тийм ч учраас өнөөдөр өмгөөлөгч нар бас өөрсдийнхөө байр суурийг маш хүчтэй илэрхийлж орж байна гэж харж байна. За тэгээд энэ дээр бас нэг одоо гэдгийг бидний цаашид бас энэ анхаарах ёстой зүйл бол юу байна вэ гэхээр энэ гарцаагүй одоо гэдгийг энэний чинь цаана энэ одоо гэдэг шүүхээс хэрэг буцаах уу буцаахгүй гэдэг асуудал нь шүүгч прокурор өмгөөлөгч мөрдөгчтэй асуудал биш юм аа. Энэ хэргийн оролцогч болсон нөгөө шүүгдэгч, яллагдагчийн эрхийн асуудал цаана байгаа шүү. Нөгөө талд нь хохирогчийн эрхийн асуудал бас байгаа шүү. Тэгэхээр хүний тухай бид нар ярилцлаа. Энэ одоо эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх ажиллагаанд оролцоод явж байгаа нөгөө жирийн иргэд энэ одоо хүрээнд чинь одоо яг эрх ашигын эрх хэмжээ нь эсвэл одоо гэдгийг буураад эсвэл эрх хэмжээ нь эрх нь хохироод ингээд явах нөхцөл байдал байгаа шүү гэдэг бол бид нар харгалзан үзэх ёстой гэж бодож байна. Тэгээ нөгөө талдаа бол яг хөөр энэ эрх хэмжээг л аль болохоор тэр иргэдийн тэр эрх ашигыг хохироохгүй байх үүднээсээ энэ шүүхээс сэргийг буцаахгүй гэдэг шийдлийг бол одоо гэдгийг улс төрчид болон хууль тогтоогчид мөн энэ одоо эрдэмтэн судлаачид оруулж ирж энэ эрх зүйн шинжилгээний өрөөний нэг гол шинжилгээний алхам гэж хийсэн байхаа гэж бодож байна. Тэгээ мэдээж зэрэг энэ одоо хуулийг нэг мөр хэрэгжүүлэх тал дээр бид нар юу хийх яах ёстой вэ гэдэг бол цаашаа бол бид нар үргэлжлэж ярих ёстой нэг чухал сэдв юм муу юм байна гэдэг өнөөдрийн хэлцүүлгээс харагдлаа. Тэгээ өнөөдрийн хэлцүүлэгт цаг заваа гарган ирж оролцож өөрийн одоо үнэтэй байр сууриа бид нартай хуваалцсан та бүхэнд бүгдэнд нь баярлалаа. Тэгээд энэхүү хэлцүүлгийг төгсгөлд бол бид нар бас уламжлалт ёсороо зочидтой ном одоо бэлгэлдэг байгаа. Тэгээд Монголын хуульчтай холбоо манай гол хамтрагч энэ хэлцүүлгийн хуульчтай холбооны ерөнхийлөгч явж байна. Зочидтой өгөхөөр энэ иргэншил хоорондын мөргөлдөөн гэсэн энэ сонирхолтой сэдвийг
сэдвээр бичигдсэн энэ одоо номыг бол бэлтгэсэн байгаа. Тэгээ өнөөдрийн гарцаагүй юу гэдгийг зөвхөн Монгол улсад ч биш дэлхийн нийтэд өрнөд байгаа энэ одоо тулгамдаад байгаа асуудал дээр бас ямар одоо нэг тайлбар байгаа вэ гэдгийг энэ номноос бол манай зочид унших байхаа гэж бодсон. Тэгээд шинэ ном учраас бас хараахан гар дээр нь очиог байх гэж дур мэт тавьсан шин. За тэгээд дөрөв хишгээд нефтийн нэгэн форум уушгийн холбоо хамтраад ийм хилцүүлгийг арай өөр хэлбэрээр арай үүсгэх үгүй юу? Яг нөгөө нэг мэргэсэн судлаачид, эрдэмтэд дээрэс нь одоо иргэдийн төлөөллийг оролцуулаад яг практик дээр ажилладаг хуульчдыг оролцуулаад ийм арай нэг тийм мэргэжлийн төвшөнд бас хийе гэж ярьсан байгаа. Тэгээд энэ хилцүүлгээр бол аль нэг талын байр суурийг нотлох хэн нэгний одоо бурууг бол нотлох биш. Ер нь бол аливаа асуудал олон өнцгтэй. Тэгээд энэ олон өнцгүүдийг хуульчид ялангуяа бид тал талаас нь харж явах хэрэгтэй. Тэр утгаараа бол нэг талаараа бид нэр бол өөрсдийнхөө бас мэдлэгийн цар хүрээг бас нэмэгдүүлж байгаа. Нөгөө талаараа бол бас нэг энэ зөв мэтгэлцээний бас соёлыг бас бий болох ийм бас алхмаа гэж бол харж байгаа. Тэгээд хүрэлцээсэн та бүхэнд бүгдээрэнд баярлалаа. Тэгээд хоёр оролцогчтой ингээд бидний өөрсдөө бас байсараа хамгаалсан байдаг. За